Yeah, man. Рата. Өнгөрсөн муу зүйлийг гэж хичээнэ өдөр бас бумбукай. Fucking another day. Fucking another day. Fucking another day. Fucking another day. Өнөөдөр хараад ирсэн нэг хэрэг сажих өдөр. Fucking another day. Өрөөсөө өгөгдлийг олж тэгцгээс дажих өдөр. Fucking another day. Өрөөсөө хайж авах байжлыг нэгээр сайжрах өдөр. Fucking another day. Ерөөсөө бурхны өгсөн тэр зам жимээр сайжлах өдөр. Fucking another day. Өөртөө итгэж өөр замаар сайжлах дээ. Саныг тулгаж аваад хавар шороор сийж. Саныг татан тавиад машин дотроо чийл. Комо кавер цаашаа холхон байж чийл. Комо тила хөдөө чила. Арбида найдаад ханхалцаад араа даадаг те. Араанда хийгээ таазалхад давхгүй даваагүй. Мистер Олдман шавар шавхад арби дама надаар тоног аваад явхад сууга гаргаан надаас хол бай хөдөөдгүй жаргаан хамаа замаа гаргуул надаар татуулаад харби авдар дотор ахан нам байна явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна арби тоног авцсан байхад машин чам бай али том бай тоног бам бай. Ер нь бол хайлаа ийм байгаа. Хоолыг бол хооллогоор шийдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр хайлаа хоолныхоо хажир юмнуудыг өглөөний цайнд хэрэглэх юм ч юм уу. Тиймэрхүү л юм аа. И. За боогийн тэнд мөтлөхгүцээ. Анхны мөтлөхгүтэл. Юу ч өөний харагч буцаа тавьчих. Алло, авч ич. Юм зүв тавь. Энийг авсан хүн тэгэл Бол. Сайн байна уу? Энэ бүр тасал болчлоо тий. Чи илүү үнэр үгүй байгаад байл тий. Нарийн боо моо иддгүү нэг бодлын бас амар шүү. Аа хоол хоолныхоо холцыг бодох юм биш бас будаа будаа мудаа авна шүү дээ. Энэ их гоё ингээ багцлцсан баг энэ аюу амараа. Өгөрцөө авахгүй хөлдөөд үлээ. Би чи нөгөө нэг юу гэж иддэг шүү дээ бооги. Шамцай. Тэр зөвхөн миний мэддэг тэр газар л байна. Өглөөний цайны юмнууд байна. Хоёр хоол нь тэнд байж чинь холих юмнууд нь байж чинь болоо. Тоглоомын тасгаар нэг жоох яваадах идэх үү. Мотоциклийг авна. Аа энэ бас бас оффроад юм чи бас догил харагдчих тий. Жаалтаа авч өгч гинөө. Хоёр жаалтаа учраас нэгэнд нь юм авч болдгоо байхгүй юу? Нэгэнд нь юм авбал нөгөөдөлт нь заавал авах ёстой. 1 2 3 таа болж байна. Авлаа шүү. Өө цэнгэлдэг суурьтай байд юм шүү. Одоо суурийг худалдаж авахаас аргагүйсэн доо чи. Задлсан задлсан бараг буцаахгүй. Мэдгүй суурийг зард юм шүү энэ. шал дэмий юм авч. Чи өнөөдөр бүр бүтэн фейлд чинь те. Эфес рүү ороод юм унгаасан сая ингэдэг тамхи авсан чинь зүгээр суурийг авсан. Суур биш. Зөв шингэнийг авсан суургүй. Хараа ингээ авсан чинь ийм юмтэй. Байдыг ав. Али том бай, тоног бам бай. Сайр замаар хүүхэн авахар хүүр зав. Дайрч явхад ганган шараа тавьж ав. 5 км Оо. Яадаг юм уу? 5 эргэл 5 км гэж шүү. Санаг татан тавиад машин дотроо чийл. Аа комо гавэр цаашаа холхон байж чийл. Хуурс уураагүй гэж байна. Амсчээдгүй их чинь хуурс уураагүй амсчээ. За за хуурсыг авчээ. Гоё юм байна. Боогийг өөрөг нь ойсон дөрөвч гинэ. Байхгүй юм шүү. Нааш баг 10 хүрэн шүү. Арай хүрхгүй. Арай хүрхгүй. Тэгээ 7000. Миний энд бэлэн мөнгө байхгүй. За за шилжүүл юм байна. Наа. Гэтэ миний энийг гайхуул та гоё. Чи өөрөө гайхуулж би шилжүүлэх юм. Өвөгийн хаялганд амар самар иддэг. Манай их хот явахлаараа дандаа самар авчдаг гэсэн байхгүй өвөд. Манай өвөө самар амар. Тэгэл дордод байхад бол самар олддгоо тэгэл олдсон самар юм амттай байдаг ч л. Айгу хоор байсан. Манад орж угсаа байхгүй юм чи тэ. Мойл байдаг, үрэл байдаг, самар байхгүй. За нэг ширхэг самрын яс унгаахгүй шүү боогийн. Чи өнөөдөр нэг өглөөг жоохон бүтлэхгүй эхлүүлж байгаа шүү. Тила хөдөөгүй чила арбида найдаад ханхалцаад араадаадаг те араанда хийгээ таазалхад давхгүй даваагүй. Нааша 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 гэх. Хичээл зүтгэлийг нь үнэлээд алж байгаа газар л очино үстэй. Тэгэн штэ. Тэ? Хөдөөгүй жарган хамаа замаа гаргуул надаар татуулаад харби авдар дотор ахан нам байна. Явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна. Арби тоног авцсан байхад машин чам бай. Айди том бай. Тоног бам бай. Сайр замаар хүүхэн авахар хүүр зав. Дайрч явхад ганган шараа тавьж ав. Тэнгэн тэмээ. Яман бууз байна. Засчны замнал season 1 эпизод 18. 18 дээр явж байна. А өнөөдөр өвлийн илүү сарын шинийн 15. Аа лаг үцэр байна уу? 15 юм шиг үлээ. 16 ч юм уу. Тэгэхээр хоёлоо өнөөдөр гэгээдтэй гоё тод сартай хонох нь шүү. За ингээд засчны замнал влог үгээр эхэлж байна. А сүүлийн явуултаас хойш бас хөрхөн удажлаа тий. Хотод бас ажил дүрл ихтэй байлаа. Зав багтай бужигнж ягаад одоо л гарч байна. Одоо болохоор бит хоёр бодсон чи хэрлэн гол дээр нэг ч очиагүй байгаа юм байна. Өвөл. Тэгэхээр хэрлэн рүү явж байна. Ойрхоо багнуур, багнуураас доошоогоо уруудвал зүгээр дээ гэж зөвлөгөө өгсөний дагуу уруудаад явж байна. За тэгээд өнөөдөр чи одоо чи одоо болдоо юм ярьж чи хүн талтуулаад тэр ямар нэг наад нэг юм уу зурга дуусгачаад хэлдэг. Юу ярьж илаа? Марцаа. Хэрлэн явж байгаа. Тэр дорд орд юм уу? Чи болоо хүмүүс хатарлаа. За ингээ хэрлээ явж загсны замнал эхэлж чинь. За тэгэхээр мэдээж ивент тэтгэгч байгууллагуудаа дурдъя. Nature Hike Mongolia. Та бүхэн Nature Hike Mongolia гэсэн пэйж хуудаснаас сонирхоорой. Баярлалаа. Body Shop. Body Shop бол ойлгомжтой. Тэр бол ерөнхийдөө бүх хэрэглээд Body Shop-оос хангаж авч явж байгаа. Тэгэхээр Body Shop-та баярлалаа гэж хэлье. Хураан хамтлагчны савар брэнд 2006 оноос үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тогтмол одоо болтол өдий хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. Хураан хамтлагчны брэнд байгаа шүү. Та бүхэн хоол унданд хэрэглээд үзээрэй гэж хэлмээр байна. Баярлалаа. Мэдээж RB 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 маань манай машиныг хизээ за энэ өстэй гайхалтай тоногтой машин байна да гэж хэлтэл нь хамт байна гэсэн. За тэгэхээр RB-да баярлалаа. Denta Well гэр бүлийн шүдний эмнэлэг 25 дугаар эмийн сангийн уулзгын баруун хойноо буюу хойшоо явдаг замын баруун талдаа JS25-ын хойно байгаа шүү. Гэр бүлийн гэж тодтогч байгааг бол ойлгож байгаа бох. Угаасаа багцын үйлчилгээ гэр бүл хүүхдийн шүдний эмнэлэгтээ нэлээд гаргууд гэсэн үг. За тэгэхээр Denta Well-ийг зориорой гэж хэлмээр байна. Баярлалаа. Хаттын гоёл дэлгүүр маань бас ивент дэлгээр орж ирсэн байгаа. Ерөнхийдөө одоо цагаан сар ойртож байна. Баярын гоёлоо, хаттын гоёлоос сонгуул бас боломжийн гой сонголтуудаас гадна боломжийн үнэтэй хаттын гоёлыг сонирхоод үзвэл хаана байдаг вэ гэхлээр шөнийн захын CU-тэй хаалгаар ороод хаттын гоёл гэд байж байгаа шүү. За баярлалаа. За тэгээд шинээр хоолны болгож гүн хөлдөөсөн хоолны брэнд бүтээгдэхүүн хоол. Хөлдөөсөн хоолнууд. 5 төрөл байгаа гэсэн. Дөрвийг аваа явж байгаа. Нэг нь идсэн. За тэгээд хоолны брэнд маань орж ирсэн байгаа. Одоо бол Боги бит хоёр хоол хийж фейлдэхгүй. За ёо. Хоол хийж фейлдэхгүй. Гэтэ хоол болгох гэж фейлдэх үү дээ тий. Нөгөө гүн хөлдөөсөн бүтээгдэхүүнээ болгох гэж жоохон фейлдэх. Гайгүй хаа гэхдээ заавар байгаа шүү. За тэгээд хоолны брэндтэй баярлалаа. За тэгээд манай ивент тэтгэгч байгууллагуудтай та бүхэн хамтарч ажиллах ч юм уу сонирхож тий худалдаа авалт хийх болон ер нь хамтарч ажиллах ямар ч зорилгоор харилцахыг хүсвэл description хэсэгт маань бүх байгууллагуудын маань линкүүд тавиад байгаа шүү. За ингээд загсны замнал эхэлж байна. Donation хийлгээд бүх хүмүүстээ баярлалаа болон үзэн сонирхдаг та бүхэндээ бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд like, share, subscribe заавал дараарай. Хэдүүлээ 32 мянга болцсон явж байгаа удахгүй 50 мянга болох байх гэж бодож байна. За тэгээд 100 мянга Сэлүү Баатараа яах вэ? А одоо тийм юм бодож эхэлж шít. За үүгээр тэгээд загсны замнал эхэлж байна да. Баярлалаа. Явъя да тий. Ханцаныг тулгаж аваад газар шорох сийч. Ханцаныг татан тавиад машин дотроо чийлэх. Акомо гавэр цаашаа холхон байж жирш. Акомо тила хөдөөгүй чила. Арбида найдаад ханхалцаад араадаадаг те. Араанда хийгээ таазалхад давхгүй даваагүй. Mr. Oldman шавар шавхад арби дама надаар тоног аваад явхад суугаа гарган надаас хол бай. Хөдөөгүй жарган хамаа замаа гаргуул надаар татуулаад харби. Авдар дотор ахан нам байна. Явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна. Арби тоног авцсан байхад машин чам бай. Айди том бай. Тоног бам бай. Энэ хаяла энийг нэг өөр тодор харах юу гэж байд юм болоо? Юу өөр тодор. Одоо энэ мапныхаа юг сонгож одоо мапныхаа харагдцыг нь өөр болгож гэх юм уу? Нөгөө сателлайт гэдэг. Сателлайт хэтэр гэдээсэн шүү дээ. За чи тэрийг олж би гоё баярлалаагаа хэлмээр санагдаад байна. Ивчиг маань тоноглох бөөхөө үргэлжилсэн би. Өмнөх дугаар дээр маань манай ивчиг дулаалж өгсөн. Тэгээд энэ дугаар дээр бол бидэнд Android хөгжим өгсөн. Аймаар том. За энэ бол яг хав бидэнд GPS бас лицензтэйгээр нь суулгаж өгсөн, төлбөртэй GPS суулгаад өгсөн байлээ. Сая бол энэгээр ингээл ер нь хот мотор явахад бүх юм харагдчихлаа шүү дээ. Тэгээ ингэж харагдаж марагдана хар та. Яа. Одоо би гэрлээ унтрангууд машин дээр гэрэл унтарчин. Асаанг засна. Яа, тэсгээ байгаа шүү дээ. Тэгээ ийм гоё Android хөгжим өгсөнд баярлалаа гэж Богидо хэлмээр байна. Чи Боги биш, өөр Боги. Манай хөгжим авт хөгжимчин Боги. За дөлгөөнөөр барилга хуучнаар одоогийнхоор автомол гэд хоёр давхарт наанчгүй дээ. Хөгжимчин Боги гэл. Тэ авт хөгжимчин Богиг асуухад бол ийм гоё хөгжмнүүд бол суурлуулах юм байлээ. Тэгээд энэ хардаа нөгөө бит хоёрын юм цагаан гэртэй байсан шүү дээ. Энэ нүүр чинь цагаан байсан шүү дээ. Тэгээд нөгөө жижигхэн хөгжимтэй. Тэгээ ингээд бүр ингээд суур мөртэйгээ ингээд суурлуулж өгсөн. Тэгээ өшөө зөндөө юм янз бүр юм хийж өгсөн. Одоо энэ байна. Чаржер, хурдан тэнэглэгч, USB-C type-тай ийм юм суурлуулж өгсөн. Тэгээ тэнд хар хайрцаг байна. Хар хайрцгаа яаж харагдаж байгааг харах уу? Ингэж харагдана зөө. Оо. Майк. За ийм байна. Тэгээ хойно ухрахын камерыг маань өмнө талан дээр гардаг гэсэн таялаа их те. Тэгээ энэ дээр гардаг гэсэн. Тэгээ солиод энэ рүү шилжүүлээд камерыг бас солиод ийм wide болгож өгсөн. Ер нь тэгээ хөгжмөнтэй холбоотой зүйлс хэрэг болвол линк рүү ороорой. Би пэйжийг тавьчихна. Мега дүү, Боги, найз баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа Боги. Надаас хол бай. Хөдөөргүй жарган хамаа замаа гаргуул надаар татуулаад хар би. Авдар дотор ахан нам байна. Явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна. Аа. Хөө. Нөл бензин үнэрч чинь. Бензин саван чи бензин үнэрт. Өөдөөс төрөгч гинэ. Ой, биелэгээ бензин болгоод. Хүү бит хоёр энийг ийшээгээ хийсэн байхгүй нөгөө дээрийн дүргснээр. Тэгсэн чинь гой гой гэд манай хүү бас бензин үнэрт. Хүүхэд байхад нэг бензин үнэр гоё идсэн. Бүх юм ижисвцэн. Ийхгүй. Карт тэнд байгаа чи. Хөөе, карт тэнд байгаа чи. Өөрийнхөө малгай гарч 3 эргэлтэй 3 дав тааж юу? Дарчгаа. Дараад тааж. Өөрөө юу гэд хүн муулаад байна. Тэр өөрөө ч гэсэн шинэ малгай өмсчөөд. Зам туулахад асфальтын дээр шиг араасаа дагуулхад амар тайван шиг цасхан залан уран шин зам гарган гарц гарамны зуран жинхэнэ жарган Стори оруулсан чинь зөвлөгөө ирж байна. Хэрлээ эвгүй шүү. Би бол дандаа цайраад байд юм аа л гэж. Өөе. Өөе, яаж юм? Харин за нөгөө компьютер асуудал гарсан. Сольж амжаагүй гарсан буруутсан. Баларсан. Юу вэ сая? За бас багнуур дээр юм да. Энэ баха. Яг байгаа юм. Тэр чинь наадлынхан жоохон хөн дээрээ байх шиг байсан юм аа шон. Юу гинэ? Яг хүн айлах гэж шүү дээ. Аранда хийгээд хаазалхад давхгүй даваагүй. Зя. Оо за залгарч шүү дээ. Йо йо. А shit. Йоо. Надад л та. Энд шаа. Надад зүг мөрөх гэдэг юм уу? Дараад. Юм уу аяар давардаг болчихсон юм. Дугаар аягийг доод нь давраад нөгөө юу? Жохон. Гутлаа хайчлаа гэснээр шууд миний гутлыг дээр иччих шиг тий. Ямар юм. Ийшээ засгүй байх тий. Цас бахтай л харж да. Алим аяг гоё гарч ирсэн тий. Гэтэ би бол одоо бол зорилгот нь болноор яг хав итгэхгүй байгаа гэж юм. Гэхдээ би нөгөө Линокийнхаа амжилтыг ахиулчих дотроо нууцах хүсэл бол байна. 45 шт хоёлыг чаа. 50 хүрээгүй лөө. 50 хүрээгүй шүү дээ. Яг нөгөө хамгийн сүүлийн тий тий. Намрын хаалт дээр нөгөө нэг стримерээрээ барьсан. Аа. Зэвч 45 байсан аахгүй. Одоо тэрийг томруулчихвал гоё л. Аа сайхан шүү. Урд манай улаан дагуулж яваа улаан машин бол зүгээр. Тоос манаар гал босч өгч байна. Араас нь бид хоёр арай ч гүцээ гүцгээл. Бараа бараагийн арай ч алчих гал. Нэгийг өгөн регэ. А тэби зүди сахигч тавчаалама. Лама. Ратапа зүрийг дайрч ганжа фама. Бобо. Ама ганжа фама. Ганжа. Ээ. Шинэ гутал бүтэлтэй. Энэ ботлаасаа. Чамд дэрэмдүүлсэн юм чи. Одоо би нэг өмснөө. Чи надлаа өмснө. Би энэ гутлыг тест хийх. Өчигдөр яран яран авлаа шүү дээ. Амжихгүй болчих гээд. Наа чи дулаах юм билээ. Дулаах наа. Миний гутал байсансан бол дулаах. Өө чи тэгээд адилхан л гоё. Юу гуталтай шүү дээ. За ямар ч тач чи наадгаа өмсчихлээ зэ. За. Чамд гэж яагаад би нэг юм харуулна. За Юу? Аа чи жаах хүлээч эхлээд төгкнөт хий заяа. Тухтай. Тухтай тэр чи бас их. Ярил урттай өх. Оо. Нэг юм байгаа. Аа? Нэг юм би Юу? гэж яагаад хэлнэ. Яа за. Гоёо. Тийш тийш. Хоёулаа ингэж хий. Хар сурж авчи. Ятахгүй. Хоёулаа ингэж юм биш түш. Хүнийг хамлаад байдаг. Одоо да алуу маш. Энэ угсны тийм энэ дээр. Энэ биш. Тэгэхэд хардаа энэ хавцаа тоорлоо гэхэд 30 сая хангалттай шүү дээ. Ингэж цоолд юм бэ шүү. Хоёул. Боогийн хардаа бүхэл бүтэн дөрвөн дугаарын турш намайг өөр өөр мөн үзүүлсэн байгаа байхгүй. Муу дөө. Арай мод зохиод байх урсгалтай байна уу? Тэгсэн чинь мод зохиод байсан. Бороо хөндөө юу вэ? Элстэй. Тэгвэл налим байл юм бол энд байх боломжтой гэсэн үг. Түрүүнийхээс нэг 10 ёстой 10 сая ийм их гүйх юм байна. Сая тэгээ ингэ дүгэн ширж дүн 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 гэсэн чинь юу юм? Загас иргээд мөргөж аа яаж яана маж яана гэх юм болоо. Сая тэгтээ би баг аа модороо барих гэсэн шүү дээ. Битүү. Яг мөргөхөдсөн аахгүй юу? Би яг Сая яг мөргсөн бэ. Нэрийг сая. мөргсөн байна. Оо за тэгээ аа тэгээ аа. Үу нара нэрэ битүү байна те. Дүүр сац. Чико өвлжөн дээр нь ирсэн байж тээ. Хүүшээ. Чик нөгөө яриад байсан өвлжөн дээр ирсэн байж тээ. Ямар юм бэ? Битүү байна. Тий. Оо нара нара нара. Сая бүр ингээ модоор Камер гэж мөргөд. Наа чи юу юм биш үү? Сацаа инаараа тэр. Хэдэн талаасаа боогдсон гэсэн үг үү? Сазаа байна тий. Дүүрэн сацаа. Пүү. Nice. Оо. Камер руу мөргөд. Яа. Мөргөд та ялчгүй мөр нөгөө урсгал биш. Загас мөргсөн юм байна. Модыг маань дүн дүн гэдсэн аахгүй. Амар тий. Манай нөгөө нэг ихэ хоол болгийн сазаан захиадсан аахгүй. Сазаантай очих дээ. Ихэ сазаантай очиж чинь. Алсаа, алсаа. Яг ч юм ийм их юм бол юу л ивэл дайрах байлгүй дээ гэж бодоол. Найз болохоор уг нь операштай байсан бол гэж чинь тий. Жижиг дэгээр аягүй сайн гарган. Тэнгүүд нь хоёулаа чинь гол явахад операш бараг хэрэггүй дээ гэхлээр нь хажид орхицсан байхгүй юу? Тэр жоохон буруу. Эхлээд юу ч гэсэн яарангуй юм чинь гялс юугээ хийл үзье тий. Энийг энэ жижиг нэл хийж үзэх гэдэг шин. Ажилламаар ч юм шиг санагдах үе дор. Йоо тэгтээ хоёулаа нэрэ хайж хайсан янга олсон уу? Олсон олсон. Жинхэнэ үү бүр? Жинхнээс. Амар энэ үү? Би сая харж амжаагүй л дээ. Битүү. Сая камер дээр сая энэ камер дээр сайн харагдсан хэсгийг битгэхгүй байна. Юуны камер дээр бол битүү харагдчих. Ямар ч байсан мод хийхэд түн түн гэдээсэн аахгүй. Би дүнгууд нь урсгал хийхлээр мод ингээд салгалаад байсан шүү дээ. Хардаа ингээд шүдний асуудал чамаас болж байгаа юм. Шүдээ янзлуулаач. Битээ солиор тэр шүд яах вэ? Богийн миний тасдагчигээс одоо ингээд би янзлуулсан. Тэр шүдэрээ ингээд дента веб гэр бүлийн шүдний имлэгийнхаа хийсэн ажлын үр дүнг чамаас болоод ингээд үгүй болгож чинь. Би одоо очиод дахиад тийш очино. Эмчтэй нотлох баримттай юм байна. Тийм. За ингээд эмчээ. Дентавил гэр бүлийн шүдний эмчээ. Манай боогийн ингээд миний тасдагчийг гээснээр би амаараа тасч байгаа шүү. Тэгээд очоод эмчээ өргөжлүүлж шүдээ янзлуулцгаая гэж хэлье да. За тэгээд манайхан Дентавил шүдний эмнэлгийг сонирхоод үзээрэй. Гэр бүлийн шүдний эмнэлэг. Линкээр нь ороорой. Би линкийг тавьчин заяа. Тэгээд манайхан очоод над шиг шүдгүү болцсон бол очоорой гэхгүй. Йоо ёо. Аа өвдсөн. Чамаас болж байгаа. За одоо гоё юм болно. Энэ яагаад ч юм сүүлийн үед ихэд буруу зангидаад байгаа юм та. Боогоос болоод. Яа яах тэр бүх юм надаас. За ингээд 1 2 3 4 5 за яг 6 заяа. Тэгэл одоо уг нь энэ рүүгээ хийгээл болоо шүү дээ. Энэ талаас нь Тийм тэнгуүтэй чиний дөгөө төгжийг Хурдан дүгжийг хийлгэх гэдэг нөө. За хийгээд Ингээд одоо энэ рүүгээ буцаагаад ингээд бариад ингээд тэгээд наа чи яаж хөөе. яава. Над руу шүлсээ. Яа тий. Ч юм уу шүлсээ хаялах байтугай чи хүний юм гээсэн юм шүүч. Энэ ингээд сулар аа үгүй нэ үгүй нэ. Одоо би ингэж байгаа таслахлаараа нөгөө яг энийгээ тасалчихна. За энэ удаа тэгсэнгүй. За үзье. Параш энэгээр яаж тоглолт юм? Ингээд саваад. Ингээл тавих юм уу? Савхлаар ингээд айгу хурдан хөдлөө гэдэг юм шиг ингээд. Тийм үү. Хамаагүй цаваад би мөсөндөө энэ мөсөндөө зоож байна те. Тэр огцон. Хөөе гялс баригдчих. Тэгвэл энэ нэр бүх дугаарын туршдаг хамгийн хурдан барьсан загас болно шүү те. 90 шууд тавилаа 10 минут те. Бүр тийм захиалга өгч юм уу те. Сазаан гэсэн чи гоё юм шүү те. Сазаан л тийм юм те. Ер нь сазааны хоол нь ямар вэ? Тэ талхыг нөгөө нэг устаа ингээд нөгөө базаад тэгэхэд л сазаан баригддаг гэсэн юм байхгүй. Одоо юу гэдэг вэ? Эрдэнэ шиш. Аа тэр сазааных юм уу? Чар бүрх юу? Хөөе сая хаяла тэр ногоон тунд эрдэнэ шиш байсан. Ее. Авчдаг гэж. Модоо орохонд бол тийм ч тааламжтай биш юм байна те. Модоо орохож ер нь зэвэг хатран амар авд юм шиг. Опор шиш, дулаан опор шиш. Тий. Тэрүүгээр бол өнгөтэй юм. Тийм үү. Гол дээр ч нэг ажилдгүй юм даа гэхлээр нь хаяас шүү дээ. Надад Ер нь бол зэвэг мэг бол тий. Тэр чинь нууранд алгамтл юм биш үү те. Чапаг алгамных юм. Бид хоёр бол тэр дахны готлон дээр тэр юугаар карьер дээр бол шүү дээ тэбүү ирсэн те тэрнгээр жог жог ийх ийх жижиг. Өө алгаас томгүй бүр бүр жижиг жижиг юм. Өгөөх нь мангар шүү дээ. 35 мавтай 40 хүчтэй гарна. Тарган тарган юм уу те. Энд нэг юм байна гэдэг ах бид. Амар их сазаа байна гэдэг. Ус нь харагдахгүй байна гэдэг. Энэ тэжилтэй ирсэн бол эдэрт хэрэгтэй байсан уу? тий, тэжээл. Новш би бас нууранд ашигладаг гэж тэжилээ хийцээ. Авах л гэж ер нь юм орхих дэмий л юм байна та. А тэгвэл энэ чинь зүгээр балансер юм чи авахгүй юм биш угаасаа. За тэгвэл болчих. Модоо орхоогоо хийж үзье да. Балансер сазан ёроолын идчихдэг гэсэн тий. Тоохгүй юм. Сазан гэж. Энэ ажиллах уу? Ийм нэг юм байна. Хиймэл ирзээ. Асар муухай үнэртэй. Өмхий. Энийг хийгээд үзье. Тэхүү. Үнрээр нь ирж магадгүй шүү дээ. Сэжи. Аа, за энийг хийгээд үзье. Юу нөтгөө. Та хоёр тийш зүжигч байгаа юм уу? Бит хоёрын саяны харсан дээр жоох үз тараадахын тэгвэл Йоо, баг 30 40 юм ааш. Дуустдаг насаар та. Эний хараад битүү. Йоо! Юу? Хөөе, мөрөгж ин камер. Эрэ эрэ. Йоо, яа дуусахгүй шүү. Энд хэргэлдээд гэдэг шүү. Эд байж та миний Өө сом, налим. Хартаа сая. Тэг мөрөгж ин налим бэрэ мөрөгж ин. Харалтаа тэр. Юу дах алдаа даа. Тэр хата. Сом тийм уус харалтаа нөгөө урт гонжгор дунд нь явж шүү. Хамт. Йоо, амар амар. Чиний өгөөс харахгүй. Чи газар тулах та. Хаан тулж байгаа юм? битгүй эргэлдүү би. Тулгал та ингээд сатурка нөгөө за тэгээд барьж байгаа дээш нь татаад жоохон газар газраас жоохон дээр тоглох. Юу сахахгүй заа байж байгаарэ. Энэ нэрээ арай их байна бүр. Ийм газар олохыг нэрээ. Гүм мөрөөддөг. Битүү дээ. Йоо яаралтай зүгээр зураг юм аашээ. Йоо яарда. Ваа зүгээр ман зэв мөг яваад байгаа юм. Зөв толгойтой байсан уу? Тан сацсан. Амар их. Харж байна. Харж харж зүгээр зүгээр харж харж. За авлаа шүү би. Ийм л байна да. Яа яа яа. Одоо өөр дээр харсан итгүү. Амар ээ тий. Юу юм мангар их вэ? 40 30. Хит бөө мэд. Чөт. Бууцах бууцах бууцах. Ингээ Юу вэ? надад нэг арга байна. За. Юу вэ нөө? Олон салаатай том дэгэ байна уу? Жирлийцний юу? Тий. Гурван салаатай юу? Тий. Бага. Тэрийг надад өгч. Би нөгөө сүрэг дотор нь юугаа хайж хагаад тэгээ ухс татаа гаргаад ирээ. Хажуугаар өнгөрөнгүүт нь. Таамгаараа юу? Тий. А тэгэхээр чи ингэ зоох гээд байгаа юм уу? Тий. Тэгээ чи ингэ л зоогаад байгаа юу? Үгүй яг уу харж Ер таамгаараа. А бүр камераар Үгүй харж. ингээ үгүй камераараа нэг хэсэг харж болно. Эсвэл юу яа? Шөргөөнгүүт нь А азаал үзэх гээд. азаал үзгээ тий. Шөргөөнгүүт нь За үзье бас сонио арга байна. Энийг яриад байгаа шүү дээ. аль хараа. Энэ гурван салаатай. За тий, ер нь бол тий. Тэнгүүт нь хажуугаар явангуут нь зүгээр л Пак гэж татаа ичилээ. За ийм арга байдаг ч юм уу? Байдгүй ч юм уу? Чөтгөр мөө бид. За үз үз үз. За за. Тэгээд үзүү зүгээр хаа. Үз үз. Энэ гэхдээ сони модоо орохоо сонирхгүй байна те. За мэ энэ энэ гурван шалгаа авч. Тэр нэг эрзэнийг авна шүү заяа. Наа чи нөгөө хамгаалтын эрзэн. Би болохоор юу яатсан байгаа. Сая ингэсэ. Түрүүн камер дээр мангар их сазан байгаа даа тойрол ингээд арабууд бүжгээ бүжиглж байгаа юм шиг тойроо яваад исэн те. Тэгсэн чинь нөө тэнд би нэг камераар нэг үзчихсэн шүү дээ. Тэгсэн чинь налим ирж мөргөөд камер нэрээ чи харж амжаагүй байхгүй. Тэгснэ цаашаага нөгөө тойрогтой нийлээд сүүл нь яг налим байсан. Би тэрийг барих гад жараахаа игээ ичла. Мод орхогоо болоод гэсэн. Одоо тэгэхээр би жараахаа тоглуулж байна. Ер нь бол налим байна заяа. Хоёлаа гэгээ тасрахгүйд нөгөө идэр дээрх шиг нүдий. Хоёлаа нэг нэг нүдүр байгаа шүү. Орой бол хоёлаа нүдэн заяа. Чи надад сони юм хийгээд үз үз. Тэгтээ яг тэнэг чи барьж тэнэгтэй чи. Thank you. Welcome. Юу самар вэ? Өсөд. Аа, загасны хамттай самар болчлоо. Жараахаа гартаа барьчих. Йоо. За, ингэсэ. Баруун талаасаа амар салхилж байна. Уг нь ингээ салхилахгүй байхлаар амар гоё. Дулаахан байсан чи. Яа, яста салхилсан чи бүр хатар хайрчуу яач. За, энд өстө дүүрэн сазааны сөрөг байна. Юугээр барихаа мэддэг вэ? Модоо оргоо хийлээ тоохгүй байна. Нөө юм өмхөн үнэртэй улаан эрзэн хийлээ тоохгүй байна. Тэгээд газар зааж өгж байгаа найз маань ах уу найз хоёр дээшээ өгсөөт ганц зэвэг баригддаг газар руугаа яваад ирийгээд явчлаа. Түрүүн тэнд ингээд бидрээс доошо тэр цаана төдгнээл баг 2 цаг болцсон те. Тэгсэн чинь өрмөө гацаацсан юм байна. Өмнө нь. Тэрийг авах гад ингээд оролдож байгаа юм байна. Тэгсэн чинь нороод бүр барьцалтай чатгаа болчлоо гэд дараа бүтэн хөлтлөөр дахиж ирж авах гэж үзчихээс гэлтэж чинь те. Тэгээд манай хоёр дээшээ өгсчлөө. Бид хоёр болохоор бөөрэ сахиал үлдлээ. Түрүүн хэлсэнчлэн тэр олон сүрэг дотор чинь нэг налим уу сом уу байсан. Ямар ч байсан могоо хэлбэрийн загас. Яг бүр би нүдээр харсан. Чи тэгэхэд бичээгүй лөө? Биччихсэн Бичсэн. Тэгвэл тэрэн дээр харагдана. Харагдчих магадгүй яач магадгүй. Харагдана. Яг ирээ камер мөргсөн бохгүй юу? Амар салхилаад жавартай байна. Хөлдлөө гэж салхитай байна тий. Амар салхитай нүүр хацар мацар гачаан болж байна. 5:35 майхнаа мөсөн дээрээ барих гэж үзэх үү яах уу гэж ярилцаал байж гин. Тэгэхээр одоо майхнаа яаж барих вэ? Мөсөн дээрээ цоолох бол үзье л та. Гац маань ийм штэ. Зүгээр хатдаг гац аа. Газрын майхнаа ямар ч барь. Энэ одоо метр 30 40 хөлдсөн байх шиг шүү дээ. Зан зан тий. Их цуцаан байна. Тэгэхээр аюулгүй байх гэж найдаж байна тийм үү. Тэгээ за яг хав мөс ингэ цөмөрлөөч гэсэн устай хэсэг нь бол нэг 30-аас 40 см л байх шиг шүү дээ. Тэгэхээр арайч умааны ядных юм дүү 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 болчихгүй байх гэж бодоод мөсөн дээр гол нь энэ хавсраг тавиад байгаа учраас майхан маань хийсэх гээд байна. Тэгэхээр майхнаа мөсөн дээр тогтоох арга олчих юм бол мөсөн дээр тогтлоо тий. Тэгэхээр одоо бид хоёр гацаа алхтаж үзье мөсөнд. За тэгээд ямар ч байсан газаа зоож үзээд хэрвээ мөсөн дээр тогтох боломжтой байвал бид тэр мөсөн дээр отголлоо. Боломжгүй байх юм бол хаялаа эндээ барь эртгэн майхна барь дөө. Тэгээд энэ амар хавсраг тавьжсэн ч гэсэн хаялаа ер нь майхна барайл 100 галцсан тохиолдол бол дараа гэж байхгүй шүү дээ. За тэгэхээр энэ бүх тав тухтай аяллыг бүрдүүлж өгж байгаа Nature Hike Mongolia дэлгүүртээ баярлалаа. Брэндтэй баярлалаа. Та бүхэн Nature Hike Mongolia пэйжээр нь ороод сонирхоод үзэж болно. Эсвэл миний YouTube-ийн description хэсэгт линк нь байгаа. Асуух зүйл байвал шууд холбогдож асууж болно шүү гэж хэлмээр байна. Одоо ямар ч ясан гацаа зой. За гараа гараа гараа. Жаахан дулаацаа үстэй. Хаяа бодох юм би амьдралын амчин төв заяа. За надад авч. Яач вэ? Яа, чи хараасан уу? Яахлаар би хараад. Хөө. Халтарцсан уу? Эсвэл зүгээр амарч байгаа юм уу? Үгүй, халтарсан. Яа. Амар улсаа. Яа, яа, нуруутай юу яа. Яа. Амар баруун урдаасаа хавсрахтай. Тэгээд майхангаа харах гэж бас нисэнгээл алтлаа тий. Тэгээ бид хоёр ямар арга хэрэглэсэн бэ гэхээр мөсний гац байхгүй. Тэгээд ингээд арай ч ямар ч юм тойруулаад ингээд гацуудаа хийсэн. Нөгөө улны гацуудаа тэр. Наа чи дандаа дутуу орцсон байгаа. Тэгтээ энэ нөгөө ханны гацуудыг болохоор энэ нөгөө юунуудэр хийцэн. Хагаслуудаар нь. Энэ дэлгэр амар хөдөлгөөнгүй нам. Тэгэхээр гайг байх гэж бодож байна. Бид хоёр мөсөн дээр хонохоор шийдсэн. А машина бол оруулж ирэхгүй. Хайж байна. Машин дээр эрэг дээр явчих. За үлцэн юм уу зүй. Айлаас ирэхээр автраа ухал зөндөө юмтай lion. Гэвч би зөвхөн баян байгаа сэтгэл ханаа юу? Амар тайван байя гэвэл би яг ханаа юу хийх үү? Айлын хүн татархаж адган суугаа зар юм яаж яах вэ? Нөгөө нэг амар сазаанууд чи иддэг вэ? Тэгээ боги битээр бүр оройтох гад ер нь. Тэгээ бушуухан майхнаа бариад дөнгөж сая тохинож дууслаа. Одоо болохоор цаг 7:30. Ер нь бол нөгөө сазаан мазаан гэгээтэд байдаг заснууд бол одоо өнгөрсөн гэсэн. Гэтэ маргааш бидэнд бүтэн өдөр байгаа. Хайлаа бол орой явна шүү дээ. Налим харагдсан шүү. Майхан дотроо богигийн нөгөө амар камерд амар загстай байсан нүхийг тойруулт нүхийг оруулаа майхнаа өрцсөн. Одоо би хажууд нь нүхээ ухаж. Тэгээд ерөөхдөө бид хоёр одоо гяс нүхөө ухаад хоол унд яах вэ? Нүдий те. Гяс нүдий. Ядаж нэг налим гарч ирчээд бас санаа амар зайлвал те. Одоо шинэ юм сурсан. Хоёулаа нийлээд өрмөө ажиллуулах хэрэгтэй байна шүү дээ. Ердөө. Хөлдөөд жижигэрсэн нүхийг яаж томруулдаг вэ? Өрөн бол явдггүй байна гацаад. Цохиж л томруулах байх те. Нөгөө өрөм авдаг. Манай нөгөө хорооллын заасны мухлаг гэсэн чинь нэг хөөрхөн. Тэнд нэг мангар том нүдэр өсч миний алдгаас ч том заяа. Тэр гэхэд 35 гэжсэн. Нүдэр чи ийм бэлээ. Монголчууд өөрсдөө хийдэг юм бэлээ. Аа за. Хийдэг нэг 2 3 хүн байдаг гэсэн. Тэгээд айгүй тийм үнэтэй. Айгүй сайн хийдэг гэсэн. Тэгээ үнэтэй хийдэг. Цөөхөн нөгөө захиалгаар хийдэг учраас гэсэн үг шүү дээ. Тэгээ яг ирсэн үү? Сая амар ирсэн. Амар урт. Урт уу? Тий. Сая сүүлээр шарваад л ингэ явах шиг боллоо. Тийм үү. Яраад камер хооронд байхгүй болчлоо тий. Яг уу. Хүний камер тарагдчих юм тий. Аа. Авсан юм шүү. Авсан байна. Авсан уу? Үгүй аваагүй байна. Сая яг зуугаад гүзүүнд нь орооцсон. Аманд нь байгаагүй байхгүй юу? Йоо энэ камерыг өөртөө ойртол яав да. Одоо болцсон. Хоёр дахь удаа гэж юу? Сая бүр амар та харсан уу? Харсан харсан. Би яг харжаа тоглосон байхгүй. Тэгмүүдээ өмхөх шиг санагдлаар зоох гэж үзсэн байхгүй юу? Тэгээд сулсан байхгүй юу? Уг нь. Тэгсэн чинь дутуул бас л яачлаа. За юу яач ямар ч жарахаага хараад идэх үү? Үгүй байж юм. Нэг сони юм болсон. Сая бүр нүгэлцэн саарл юм байсан. Нэг л жарахад байсан. Хоёр удаа гараад ирэх юм нэрээ. Нэг л жарахаа хийсэн байхгүй юу? Хоёр. Хүссэн юм. Би санаж байна. Би энийг яг ингээд буруу харуулаа хийчлээ гэж нэг жарахаа хийсэн байхгүй юу? Уг нэг л жарахаа тоглож байсан шүү дээ. Хоёр болцсон энийг харал та. Тэгэхээр саяны амнаас л гарсан байна. Юу болоод За юу гэсэн үг юм бэ? За байж та. За байж төсөөлье. Сая нэг жарахаа идсэн гэсэн үг. Өш минийхийг идсэн юм Чи шүү. гаргаад ир тэ. Өөрийнхөө гараад. Бидний гарц аваа штэ. За. За чи за за байж гараа. За өнгөрсөн өнгөрсөн. Хаана энэ боги хаана энэ боги хаана энэ? Чинийх байхгүй юу? Чи юм жижиг юм ийсэн юм уу? А байна байна. Аа чи мангар том ийсэн юм шин. Гэхдээ ялчгүй л нэг ийсэн юм да тий. Харин нэг л юм тоглож байсан шүү Тий, тэгсэн чинь дахиад нэг юм. Энэ гэхдээ өнгө мөнгө нь өөр байна. Хар та. дээ. Би За чи энийг бичтээ би энэ өөрлөгөө харуулсан мөн шүү. Энэ хэн өөр байгаа хар та. Адилхан юм уу? арай өөр байна. Гэхдээ нэг байсан те ялчгүй бүр. А сая тэгээд нэг юм идчихэд дахиж нэгийг идэх гэж хагаад яг аманд нь ойрхон байнгут суглаад аваад гараад ирж байгаа юм уу? Тийм болов. Би бүр яг нэгийг хийсэн юм аа. Тэгвэл баг сая юу яасан юм шүү? Идсэн гэсэн үг. Аманд нь ороод татчлаа гэсэн үг зөв үү? Лусын хаан энийг өгж байгаа идчихөө. Лус уснаас гарч ирсэн гэх. Нэрээ хоёр болчих юм. Сонио. Наа чи өстө сони юм байна. Хайлаа бас чулуу барьсан хоёр хүн шүү бас. Юм юм үзнэ гэдэг шиг юм болчихно үгүй. Тэгэхээр сая голын суурт юм байсан тий. Бүр нүргэлсэн саарл юм байсан. Бай шүү, бай шүү. А байсгээл ирж шүү те. Ирж ин ирж ин ирж ин. Нүдэлт ер нь дажгүй үр дүнтэй юм шүү. Тийм үү. Яг л налим да юм байна. Аа. Өөр загас бол одоо ингээд идэхгүй болчдөг юм шүү. Та тэгтээ сайн хос хоёрыг Валентин болж байхад хос хоёрыг ичиж байгаа юм уу? Одоо тийм л юм байлгүй. Валентины дугаар. Хос хоёрыг Нэг нь гэхдээ ганцаараа байж байгаа тамстаа гарч ирсэн. Сая гэхдээ ямар сони юм болов? Нэрээ нэг л загсаар та тоглуулсан шүү дээ. Тийм шүү дээ. Бүр яг нэг л хийсэн баг. Тэгээ сая налим аман дээр орж ирээд татсан чинь хоёр удаа гараад ирж байгаа юм уу? Сая татсан шүү. Яа, сая татаа муухай алдчихлаа. Би айгүй 50 байх гэж хичээсэн л дээ. Уг нь. Ингээд сахгүй. Одоо ингээд ирээд яг зулгаангууд нь огцон татсан чинь ингэсэн. Тэндүүд яг надад тэгж харагдсан. Тэнгуут нь би сул тавьсан байхгүй уг нь илүү идэвхлэх гээд. Тэгээ яг идж байгаа юм шиг харагдахлаар нь дахиад зоох гэж үтсэн байхгүй. Тэгсэн чинь зугтаачлаа. Эсвэл буруу л бодож байгаа шүү. Гэтэ одоо 5 секунд болоо өстэй. Зааснаа ой сануулж байна. Зооггүй бол тоохгүй шүү дээ чи. Зоогдвол өвдөлтийг мартах хэцүү байх тийм үү? Би тэгж бодоод байгаа шүү. Аа тэгэл баг ялгаагүй байд юм шүү. Оо миний урдуур явж байна. Ээ за чи тоглолоорой. Явж гин үү? Сая миний урдуур явсан. Сэрвэн гарсан. Хурдан биш, хурдан биш. Зүгээр нэг ингээд тавиад. Аа миний урдуур явж байна. Сая харав уу та нар? Аа харлаа харлаа харлаа. Шүү. Аа. Яа. И. За, хоёлаа ингэ сандардаг байхгүй юу? Сандрахгүй. За одоо сандрахгүй шүү. За, юу ярьж илаа? Ээ. Хоёлаа чи юу ярьж илаа? За, манай боги барих нь дээ. Анх удаа том загсан. Чиний нэрээ том загас барих гэж. Хамгийн том чи хэдий? Сизнийг рекорд хэдий? Мэдгүй нэрээ хэд юм бол За чи барьсан бод. 40 эдтэй биш үү? Яаж тийм юм Бариагүй юу? Аагүй. За тэгтээ арай гитэрч шүү. Миний зөвгний амжилтыг ярьцаа. Чинж байгаа ста. Ой. За ингээд бөмбөг тогсч байна. Заллаа. Юу гэдэг танаас агсч байна. Гол. Тоглоо юм шүү. Тоглоо. Нөө нөгөө Ice Age юу шиг юм шүү. Ice Age нөгөө самбарны хойноос яваад байдаг. Аа, бас тэгж харагдана тий. Хөдөлгөөн нэг жоохон тийм байх гад байна тий. Ерөөсөө ингээ салдгүй шүү дээ. Харцаа салгадгүй. Нисдэг Жортон. Яа, гараад явж үзүүлье. За ядарлаа. Наа чи өөрөө юу яах юм харъя. Наа чи бол налим байх шиг байна. Амар урт биш. Энэ бол налим байх шиг байна. Тий амар урт байна тий. Түрүүний нөгөө юу яадаг мөн тий. Үгүй Биш үү? биш. Нөгөө сэргүү Биш юу? биш биш. Нөгөө нөгөө хайлаа алддаг. Нөгөө дахиад нэг жарахад гарч ирдэг. Нэг тиймэрхүү урт юм биш. Тэр чи яг ингэж харагдсан. Уг нь бол битээр хоолоо идэхэд будаага тавих гэжсэн байхгүй юу? Хооллынхаа хоолыг идэх гэдэг шүү дээ уг нь. Гой хоолыг түлээгээд идэв тий. Тэгсэн чинь будаа тавиулах завгүй. Яг болио. За одоо болио хоолоо хий гэсэн чинь загас Сая урдуур явчих юм. Харин тий энэ ямар өдөж чинь. Өөрөө юм хураахгүй болохоор бүх юм нааша цаашаа явчихдаг юм байна уу? Юм алга болчих жоох байхгүй. За хэл өөрлөг харуулж байгаа. Юу алга болсон нь хэл. Тэр зуухны нэг юм алга болсон. Найдаа л хураалгах гэж байгаа. Тэгэхгүй. Тэгэл алга болчихсон. Тэгээд намайг хаан гэдгийг мэдсээр байж надаар хураалгана гэдэг бол Гэхдээ би завгүй байсан шүү дээ. Найзуудыг гаргаж өгч мөгөө тэгээд завгүй байсан бохгүй юу? Тийм. Тэгээд чамааг ингээ хураачгаа гэсэн чи тэгэл алга болчихсон. Яваал айн да. Тэ? Гэн да. Тэрийг л барин да. Йоо, сэтгэл хорогдоод ерөөсө хоолооч их. Солио баг баг болохоор юм. За нэг ингээд нэг 5 6 дуудчих. Эй, тэр араа. Өглөө. Аха. Яна сандарсандаа будаага асах үү? Будаага ийшээ дүр тавьчих. Өдгөө шууд ирж байгаа юм уу? Тий. Сая хүмүүс харсан бол сая цаана нэг саарл юм. Одоо байхгүй болсон уу? Одоо өөр тийш явчлаа. Сая нийтгэх хэвээр юм шүү. За за хэсэг нүдсэн юм чи жоохон тавьчих заяа. Тэр хооронд би гяс будаага юу хатах. Сандарсандаа шууд будаага бараг цацгах шээ шүү дээ. Яна уулгаж хүмүүс хэцүү шүү те. Нааны нүч. Ажил хийлгэхгүй зүгээр. Ажаал байна да те. Амж. Хараал. Ер нь загас уу? Юу? Загас уу? Ээ. Тэгэл бодоод тах шүү. Ам чи минь хүртэн таашаал аванэн. Ам чи минь хүртэн таашаал аванэн. Хар чилээ сонгох тавилан биш гээд таны заасан замаар яванэн ча. Хар нүх таарсан таваад гарна нинжа ча бүхний гүлэн. Би газраар хооллож гин. Ирсэн юм уу? Ирсэн байна, ирсэн байна. Нэр ирсэн байгаа шүү. Тойроод яваад байна. За жоохон дэше гарлаа. Одоо сайхан сэлж гин. Холдоо явчлаа. Үүчээ солилцсон юм уу та? Солилцсон. Томоор солилцсон юм уу те? Тэ нөө нэг юу? Хадгалаа л байгаа ш нөө дархныхаа нэг хийдэг. Оо бүр тэрийг хийцэн юм уу? Гэр дуур үрээд байна. Хүн тоохгүй болохоор нь ингэ. Загас тоохгүй болохоор нь дургу үрээд солио хийсэн. Гарч ирээл болиол, гарч ирээл болиол болохоор нь шүүдээ бүр залхачлаа. Зүгээр хоолоо идэ. Одоо үнэхээр өлсөж чинь. Тэг шүнжэнгөөл налин суудаг гэсэн тэгэл шүнжэнгөөл суухан сууна. Одоо бол хоолоо идэ те. Хоолоо ижил гэл суусан дээр үстэй. Тэ. За энэ будаа бол ингэ босон заяа. Аа одоо хоолоо үндсэн хоол руу орох юм байна. Өнөөдөр бидэнд ийм дөрвөн хоол байгаа. Зайлын сонгох юм. Нэг нь сонх. Өнөөдөр орой хоол. Ба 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 ба. Нааш цаашаа. За хооллыг гинэ. Сайн хүнсээр сайхан амтыг гинэ. За ингээ мэдээллүүд нь байна. Нааш цаашаа. Хэрэглэх заавар. За энэ хамгийн чухал шүү дээ. Энийг нь уншаал уншаал алдаа хийдэг хүн шүү дээ би чи. Амталт бэлтгэсэн хоолыг хайруулын тавгт хийж за 15-аас 20 минут зөөлөн гал дээр. За тэр нь байхгүй. Зөөлөн гал нь байхгүй дээ. Зөөлөн гал нь байхгүй. Газаа ашиглах уу? Яг уу. Зөөлөн гал дээр халаач хэрэглэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр хайлаа нөгөө нэг зуух руугаа зүгээр ингээд налуулаад ингээд гисгээгээд удаан байсан ч хамаагүй халааж алж л байвал чи нөгөө бэлэн болцсон бүтээгдэхүүнийг л хөлгөцсөн шүү дээ. Тэгэхээр тэгчийдэх үү. Тэр хооронд нүдий. Агшаасан будаатай хольж хэрэглүүл тохиромжтой. Тэнд дэжи. За за ойлгомжтой. Из из амар амархан юм байна. Өө энийг мэдсэн бол айл дөрөв. 2 цагийн өмнө энийг хийж байгаа байсан биш. Тэгсэн бол одоо хоол идэж байхгүй юу? 2-оос 3 гэдэг чинь чи бид тэрдээ нэмэнд гадуур тойрж байгаа эргэн тойрны ганц нөхөн байвал орж ирээд идчихнэ гэсэн үг тий. Тийм байгаа лөө. Тэмтэй байж магадгүй. Хүй ямар амар амар. Баггүй баггүй. Баггүй баггүй. Ямар нэгэн ус мус нэмнэ гэсэн юм байгаагүй үстэй. За ингээд үнэртэж чинь. Гал дээр тавьж болохгүй юм байна. Гал дээр тавьчих юм бол эн чинь түлж штэ. Хөлдөө юм чи. Зүгээр халааж хэрэглэн гэж байгаа штэ. Ийм амарх юм шүү. За жоохон уншаад байна. Энэ хоёулын байгаа газар жоохон интернет муу байна заяа. За тэгтээ би яг зүгээр хамгийн ихний өгүүлбэр над руу нэг хүн чат бичихгүй юу? Тэгээ тэрийг уншиж өгье заяа. Ах өрөөсөн гутал олсон шүү. Тэгээ зураг байгаа. Тэгээ тэр нь гарчихгүй би ч харуулмаар. Юу вэ? Миний гутлыг өө. Гэхдээ тэгээд өөр хин гутлаа олчих. Би л гутлаа алдаагүй. Нэг хүн өрөөсөн гутлаа алдсан лөө. Би хоёр гутлахгүй болчих жоох байхгүй юу? Хүй нэр гутлаа олчих юм уу? Үгүй харин тийм чи өөрөө ингэ харж тээ. За би энийг өөрийнхөө хариуг харж бэлчээ. Аа тийм байна. Тэгээ би эхлээд тоглож ийн гэж бодсон байхгүй юу? Яг уу гэд асуусан байна. Зураг харъя гэсэн чи зураг явуулсан. Хаанаас олов гэд асуусан би. Би асуусан. Тэгсэн чи хуур баригаад цагаан хоёрын дунд замын хажууд байлээ гинэ. За тийм байна да. Энийг хэлэх гэсэн. Өнөөдөр нэг гутлаа өмсөж байгаа сонсоохгүй. Миний чи бас тун төстэй шүү дээ. Жинхтэй. Хүй танд юуны гутаг байхгүй юм уу? Юу? Хоолны. Нөгөө нэг өрөмнийхөө ирүүдтэй ирлүүлэхээр хамт өгчөөд аваагүй, амжаагүй. Тэгээ очиж ирлүүлнгээд тий. Манайхан чи их сайхан сайхан сэтгэлтэй шүү. Манайхан чи их гоё. Манайхан энэ тэм загсчлахдаа тухайн газараа бити хог тариач. Гуйж байна. Яг бит хоёр их өгийн дээр заван байсан шүү дээ. Тэгээ би нэг тоохгүй байж байгаа чи загнаад шүү дээ. Муухай харагдаж ингээд. Тэгээ яг би бол нэг хүнсний бүтээгдэхүүн гэдэг утгаар нь тоохгүй байсан л да. Талах байсан. Талах байсан учраас тий. Гэтэл нэр гэсэн муухай харагд юм лээ. Тэгэхээр айл болох манайхан хогнуудаа аваа явчих. Бид хоёрын харсан пост бол зүгээр ч талах байгаагүй шүү дээ. Гэхдээ бүр ингээд нөгөө нэг бүх л хогоо хайцсан л байсан л да. Ахын хогоо гэсэн үг шүү дээ. Битээ тэгэрээ одоо чинь би бол ийм л байр суурьтай байдаг болчоод байгаа юм. Загасчлах дуртай бол байгалыг хамгаалах ёстой. Ан хийх дуртай бол байгалыг хамгаалах ёстой. Аялах дуртай бол байгалыг хамгаалах ёстой. Ер нь бол байгальтай хамгийн ойрхон харьцаж байгаа хүмүүс нь байгалаа л хамгаалах ёстой гэж бодоод байгаа байхгүй юу? Зөв. Дараа очих чи ан амьтантай загастай баймар биш тий. Тэгэхэд бол хайрлах ёстой. Буюу тийм баймаар байна. Ер нь бол хизээч гол усан дээр бити бохироо гаргаарай гэж хэлье да. Болохгүй шүү наач ястай их муухай. Яг хав хэрлэн төснөх би бол жишээ нь гол руу харж бийцэж чаддгүй. Нөгөө нэг сүсгийн юм байдаг. Баг бахын л гол руу харж бийцэж болохгүй гэдэг тэ. Хөнгөн хөнгөрч болохгүй гэдэг тэ. Тэгээ дандаа нөгөө нэг буруу шаарч ингэж бийцдэг. А тэгээ бас нэг юм нь болохоор уулын орой руу чиглүүлж бас болохгүй гэдэг тэ. Тэнгүүд нөгөө нэг уулын нэг энэ завсарлал аваа ичж байгаа байхгүй. Гэхдээ ер нь бол тэрийг хэрэгжүүлэхэд ятаадах юм байхгүй шүү дээ. Яг үндэ. Зүгээр чи чиглэлээ өөрчлөл болоо гэсэн. Тэгэхээр тийм хэцүү зүйл биш. Тэгэхээр би одоо ингээд эрг рүү очиж ингээд уул голохгүй хүн шиг. За би гарлаа. Яа, яг тас гарлаа. Яа. A few moments later. Өө энэ далгаа хэцүү биш. Хоол бутал шир зугаал хий та төхөө. Тэгээд өө. Дугаар 17-оос 18-ын хооронд тохиолдсон онцгой зүйлийг ярмаар байна. Тэгэхээр юу болсон бэ гэхээр Төр болон хувийн хэвшил, дээрэс нь загас сонирхогчид за бит хоёрыг оруулаад хэрэлцүүлэг болсон. Монгол орны загас ер нь ямар байгаа вэ? Үүнийг яаж аврах вэ? Судалгаа статистик нь юу? Тэгээд ер нь цаашид яах ёстой юм? Яаж хайрлаж хамгаалах ёстой гэдэг тухай тийм хилцүүлэг болсон. Тэгээд энэ хилцүүлэг дээр бит хоёр өргөцсөн. Энэ хилцүүлгийн гэхдээ хамгийн чухал онцлогчтой нэг юм нь 60 орчим жилийн дараа 61 жилийн дараа. 61 жилийн дараа хоёр тудаага Монголд ийм хилцүүлэг болж байгаа. Тэр чи одоо 1964 онд болсон гэсэн. Тэгээ бит хоёр тэр хилцүүлэг дээр юу болсон тухай тайз сонь сайхныг хуваалцъя. Зохион байгуулагч Цайнаг үл гэдэг бүсгүй маань холбогдоод ийм болох гэж байгаа. Тэгээд энэ дээр загсны замналын боги таяыг урьж байна гэв. Надад бол амар сонин санагдаж байна тэр чинь. Вау тий юу вэ тий бид нар чи зүгээр л ингээд загас барих тал яваад байгаа. Тий. Хоёр толгоос үлгүй хоёр. Бүхэл бүтэн ийм хилцүүлэгт орох хэмжээний хүмүүс мөн үү биш үү гэхлээр гайхсан. Тэгээд окей гэв. Та нар стори үзсэн бол нөгөө нэг хөдөөнөөс ирээд ичээ зарчаад хуушуур идийгээд хуушуур аавс орсон гэдэг чинь тэнд очсон байхгүй юу. Гой таалагдсан юм гэхлээр нөгөө нэг цайны цаг гээд 10 цаг өнгөө кофе уугаад тэгээд хоолны өдрийн хоолны завсарлага гэж бүгдээрээ сайхан буфет хоол идээд тэгээд дахиад 2 цаг өнгөрөө дахиад кофе цаг гэсэн тий. Амар их кофе бас. Тэгээд бүгдээрээ үнэгүй гоё. За яг гоё зүгээр яг хэлэхэд тэр та нараас олж байгаа байхгүй юу зүгээр бүтлгүй бүтлгүй гэсээр хагаад хүний бүтлгүй төлж байгаа байхгүй. Тэнд ингээд ганц бүтлгүй зүйл бас бий байсан. За би тэрийг ярья. За чи яриа. Тэр арга хэмжээн дээр маш олон хүн бараг 100 орчим хүн цугласан байлаа. Ганц дээлтэй шилэп малгайтай нэг хүн байлаа. Тэр арга хэмжээ болоод цаг 2 цаг болж байгаа. Хилцүүлэг сонсоод хүмүүсийн илтгэлийг тавиа загастай холбоотой, цэнгэг хүстэй холбоотой хилцүүлэг сонсоо явж байхад миний нүдэн дээр тэнд байсан гээд анонсууд айгуу гоё гоё загасны зурагтай анонсууд, плакатууд өгсөн байсан. Тэр плакатууд 2 3 цагийн турш аюулгүй байлаа. Хинч тэрэн дээрээ очиж нудрахгүй, хинч тэрийг очиж шүрэхгүй байлаа. Нэг л хүн тэрийг очиж нурааж байгаа байхгүй юу? Зүгээр нэг л хүн тэрийг очиж нурааж байгаа байхгүй юу? Тэр нэг дээлтэй ах уу. Үгүй би яаж мэдхий? Чи санаатай биш. Гэхдээ ер нь бусан ч гэсэн санаатай санамсаргүй тэрийг очиж нураахгүй байгаа үстэй. Яг нь дээлт юм чинь тэгж л тарааш. Дээлэнд ороод л тэмдэглэл яваад байсан ш. Тэргээр нэг тэмдэглэл яваад байсан шүү дээ. Гэхдээ тэгсээ тэгс sorry. Тэгээ та нар хуран зөвлөгөөнд орж байгаа хүн рүү бити voice chat юм уу эсвэл video call энэ төр хийгээд л да. Наад хүн чинь дүлий юм уу юу юм мэдгүй. Ингээл сонсоод ах. Ингээл нөгөө юмаа эцсээр нь тавьчаал. Яасаа минийхөө гэж яриад байгаа юм шиг. Өвөө та нэг дугаарын өрөө рүү ороод яриарай гэж. Яасан гинэ? Хүн ингээ дээл өмсгөр ингээ хувирчдаг юм уу юу? Үгүй тэгээ угаасаа л тийм биз дээ. Зүгээр чам дээлт болохоор тийм амар онцгой харагдсан баг. Тэрээс би зүгээр хаасаагүй бүтлэх гэж чинь шүү дээ. За тэр яах вэ гоё гол юм яри. Тэгээд ингээ гоё цуглаанд орсон. За ерөнхийдөө бол салбар салбарын төлөөлөл буюу төрийн байгууллага, байгаль орчны яам байсан. Тэр нөгөө Ямар ямар гайдууд байсан. Аа, тийм, Зөвхөн аялал гайдууд. жуулчлалын загасчлалтай холбоотой гайдууд. Үржүүлгийн газрын хүмүүс байсан. Мубаа байсан. Аа, бай, мобай байсан. Нэрээ мобай байсан юм байна. Манай мобай байсан. Загасчлалыг гээд. Тэр нөгөө таны үзээд байдаг влогийн нэг ах байж шүү дээ. Аа мөн ах уу? Мөн аа. Тэр чинь нөгөө нэг спорт загасчлалыгаа төлөөлж очсон. Бид хоёр болохоор яг ингээд яг юу ч мэдэхгүй хоёр хүн очиж байгаа. Тэгээ ингээд сонсоод их гэгэрсээ. Тэр хэлцүүлгээс маш олон зүйлийг ойлгож, тэгээд статистик дүн судалгаануудтай танилцаад, ер нь яагаад цаашдаа байгаль их дэлхийгээ буюу үр цаашлаад загсаа хамгаалах хэрэгтэй, айлах хэрэгтэй. Хаана ховордоод байгаа юм? Аль мэдээлэл нь худлаа, аль мэдээлэл нь үний гэх мэтлэн тийм хөө мэдээлэлүүд аягүй. Ерөнхийдөө ингэ санагдсан. Одоо төрч төр, хувийн өвшилч төр, иргэнч төр, ер нь ингээд загсад хайртай, загстай холбоотой бүх хүмүүс нэг л юм дээр загсыг олон болгоё. Ердөө л зорилго. Тий. А дөрөв дурдгаа мартаж хөдөө аж ахуйн дэд сургуулийн, Аа, тий, тий. хөдөө аж ахуйн их сургуулийн факультет байх шиг байна тийм үү? Нэг загстай холбоотой. Тэгээ тэнд ингээд чинь 5 хүүхд сурдаг ч шиг тий, 2 хүүхд сурдаг ч шиг тий. Тэр бол яг сонс Нөгөө мэрэгжлийн боловсон хүчин. Тэгвэл энэ харилцаа уялдаатай байгаа байхгүй. Тэгвэл үржүүлгийн газрын хүн ингээд лекц тавихтаа боловсон хүчин дутамгүй байна гэж байгаа байхгүй. Дутуу байхаас ч үр аргагүй. Тэгээ чи ерөөсөө жилдээ дөрв Заримдаа нэг хүн, нэг хүүхэд, эсвэл хоёр хүүхэд, эсвэл тав хүүхэд ч юм уу. Тэнгүүд нөгөө нэг үржүүлгийн газар ингээд олон болцсон. Бас ингээд загсад хайртай, загасчилдаг байгууллагууд байна шүү дээ. Тэдний ингээд хандив тусламжаар ингээд манай үржүүлгийн газар ч юм ингээд сан маягаар ажилт юм байна. Тэгээ ингээд ямар ч байсан жилдээ 120 мянган дүрс голд Тавьсан. Бишээ жараахай болгож. Тий. Сүүлийн жишээгээр бол тавьсан гэж ярьж байсан тий. Тэгээд статистикийн сонсонгууд хэд нь одоо яг ингээд амьдрах чадвартай болдгоо гэнгүүт 10% хүрэхгүй гэж байгаа. Тэгэхээр одоо 120 мянган жараахай тавингууд 12 мянган жараахай загас болно. Танд таалагдсан илтгэлээ таа. Эсвэл санаанд бууж байгаа одоо. Үржүүлгийнхэн мэдээж амар онцгой байсан. Яг бас төрийг би бас ингээд бас буруу л харж ирсэн баг. Төрийнхөө их анхаардгүй гэж бодоод байсан чинь уг нь сэтэлтэй хүмүүс байт юм бэл. Одоо жишээ нь байгаль хамгаалагч нэр асуудал байна тий. Тий. Тэгээ одоо бид хоёр тулгараад байгаа асуудал шүү дээ. Нөгөө зөвшөөрлөгийн асуудал тий. Тий. Зөв Аа, тий. зөв заслах гэдэг. Тэнгүүд байгаль хамгаалагч талаасаа бас ингээд өөртөөх нөхцөл байдлыг тайлбарлсан. Зөвхөн загас хамгаалах гэж байхгүй. Байхгүй. Усын байцаагч гэж байхгүй. Бүх орчин тойрноо Тийм, гэсэн ойн байцаагч гэсэн бүх орчин тойрноо хамгаална. Тэгэхээр зөвхөн загастай холбогдож чадахгүй. Бүгдэнд нь Тэр болгон зөвшөөрөл өгч чадахгүй болчихж байгаа. А тэрийг нь шийдэхин тулд и загас гэдэг нэг сайт гаргасан байгаа. Тэрийг хөгжүүлээ явж байгаа юм байна. Тэр нь одоохондоо төгс сайн биш ч гэсэн хөгжүүлээд явах гал хичээж л байгаа юм байлээ. Хамгийн долоо болсон юм байна. Шуу судлаач мангар их. Эсвэргээрээ шуу сонирхогч мангар цөөхөн. А гэтэл загас судлаач мангар цөөхөн. А загас сонирхогч мангар их. Аа, тий, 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 тий. Тэ энэ амар панк гэд амар сонир орж ирсэн. Яагаад нэрээ яагаад юм? Тэрэн дээр ингээд бүгдээр ингээд хэлцүүлгийн үр дүнд төрийн байгууллага нь хувийн хвшил нь Загасч нь бүгдээрээ ингээд үгээ хэлж те. Манай мобай тэрстэй гой гой асуулт тавьсан те. Тэгээд ингээд бүгдээрээ бас ойлголцсон болов гэж надад бодогдсон. Тэгээд дээрэс нь энэ бол жил болгон явахаар болсон. Тэгээд бүгдээрээ л тулаа хайрлаа. Одоо тэгээд ховж байгаа загсуудаа хайрлахаас гадна ер нь түгээмэл аан агнуурын загсуудыг хайрлах талаар ч хүртэл ярьж илээ. Тэгээд судалгаа талаар ярьжсэн. Нэг юм дуртай. iNaturalist гэдэг application байгаа заяа. Энэ болохоор яг дэлхийн application байлээ. Цэцэг, мөөг, Ямар ч урмал, бүх юм тий, анган амтэг, шувуу, загас. Ийм нэг ёо глобус юм шүү. Тэгээд тэн дээр чи очисон газараа очиод нэг Энд ийм цэцэг байна. Ийм цэцэг байна гэж оруулчих тийм пост оруулчих тийм. Тэр нь ингээд датад нь үлдээ. Тэгээд тэрийг нь судлаач нар ингээд тэр датагаас нь харжаад ингээд цэцгэн дээр нь тайлбарыг ингэж оруулаад ингээд явдаг юм шиг байна тий. Ер нь дата дэлхийн дата сангал үүсгэх гэж байгаа юм шиг байна. Тий, байгалийн. Ургал амтан. Энэ дээр манай Монголын загсны ертөнцийн бас одоо юу гэдэг бүлэг гэх юм уу, булан гэх юм уу байдаг юм шиг байна. Тэгэхээр биднээс нөө манай судлаачд маань хөрхи цөөхөл юм бэл. Тэгээд өөрсдөө нэг хүч ажиллаж чаддаг. Энэ дээр загасчдаасаа хүсэлт байсан. Юу вэ гэхээр одоо загасчд маань энэ тэнд очиод Ямар ч загас гарах. ямар ч загсыг гаргаж ирээд хэмжээг нь аваад тэгээ онцлог тодорхойлж болохгүй чанартай зураг оруулаад тэгээд за тавьж гараа гэдэг хүсэлт тавьсан. Тэгэх юм бол энэ чинь ингээд судлаач нар нөгөө нэг өөрсдийнхөө хүрч чадахгүй байгаа газарт нь угаасаа 70 мянган 50 мянган группийн гишүүд байна шүү дээ. Эдгэрт болгон очоод тэр зүйлийг хийж болох юм билээ. Тэгэхээр бит хоёр ч гэсэн одоо ер нь бол одоо богийн маань iNaturalist татсан байгаа. Загас барих юм бол одоо бариаг байна заяа. Тэр зургийг аваад локейшноо заагаад энэ гол дээр ийм загас энэ он саруудад байна. Байна. Тэгээ хэмжээ нь юм байна. Тэгээ зургийг авангууд тэд нар нөгөө зургнаас нь бодвол судалгаагаа хийдэг юм шиг байна. Тийм. Аха. Тэгээд оруулдаг юм шиг үлээ. Мэдээж бит хоёр нөгөө юуг ойлгож байсан. Тор тавих бол хууль бусаас гадна загсны тоо толгой үржил шим мэдгүй одоо юм Нөлөөлнө. нөлөөлнө гэдгийг бит хоёр мэддэг байсан. Өөр бас нэг юм зүйл сурсан. Тэр нь болохоор хавх жирлиц. Одоо нөгөө нэг өгийн дээр битээ 5 6 гаруй тавиад байсан. Өгөн дээр бит хоёр бүр ингээд 5 6 гарны игнүүлээл жирлиц тавиал. Тэр чинь нөгөө та тэрийг юу гэж тайлбарлаад байлаа? Хавх гэсэн. Хавх гэсэн үг. Тий. Жишээлбэл хавх нь хуулиар хориотой юм уу? Ангийн тухайн хуулийн дээрээ болохоор хавх тавьж ан хийхийг хорд юм байна. Тийм ярьсан шүү. Тэгэхээр загас чи ан. Загас ан. Тий. Тэгвэл жирлээ зэд чи урих. Урих тий. Мгм. Урих байхгүй. Тэнгүүд тэгж болохгүй л юм байл. Тэнгүүд өнөөдрөөс эхлээд бид хоёр албан ёсоор жирлиз тавихаа болж байгаа. Тэгээд ер нь бол яг хав дүрм журам гэж байдаг. Тэрийг хэрэгжүүлэх нь энэ чинь бодож байгаад гаргасан зүйл байгаа шүү дээ. Ямар нэгэн байдлаар ашигтай байгаад одоо юу хэрэгтэй байгаад л гаргаж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг нь хэрэгжүүлэх гэж үтгэн зөв юм болов уу гэж бодсон шүү. Үржүүлэг гэж нэг юм байна. Бид нар ингээд нөгөө нэг буян үйлдэх амар дуртай монголчууд. Тэгсэн чинь асуудал байдаг гинэ. Юу вэ гэсэн чинь төө тэнд ингээд байгаа загсыг өө энд байгаа гол дээр авчиж тавьдаг гинэ. Санаатаа болон санамсаргүйгээр тэ сайхан сэтгэлийн үднэс болон зүгээр ингээд мэдгүй ямар ямар юм мэдгүй зүгээр санамсаргүй тавьчихдаг гинэ. Тэгсэн чинь ийм тохиолдол гинэ. Юу вэ гэсэн чинь тэр загсны биед байгаа бактери. Одоо жишээ нь жишээ авч байгаа шүү. Онон голд байгаа бактерийг одоо тэнд Баруун аймгийн Орхон голд аваачаад үржүүлчихэж байгаа юм байна. Тэгсэн чинь нөгөөд нь төрөмийлэгч амьтан гэлүү нэг тийм тодголтой нэршилтэй юм билээ. Төрөмийлэгч мах бод болоод тэнд байгаа экосистемийг алт юм байна. Тэрнээсээ болоод тэнд байсан унган төрөл зүйл нь устж үгүй болох тийм зүйлс тохиолддог гинэ. Хэрвээ үржүүлэг сайн санааны үүднээс хандж байгаа бол амар бодох юм байна. Тэгээд яг үржүүлгийн газрынхан бол яг тийм юм ярьж лээ. Сомны талаар ярьж байгаа юм. Сом бол яг ингээд үнэндээ манай хэрлэн мэлэн хоёлоогийн нөгөө нэг баг насны голын л загас юм байна. Уг нь. Тэгсэн чинь одоо бараа юм битүү байдаг гинэ. Нөгөө нэг зөөвөрлөгдөж очсон. Тэгээд тэнд ингээд төрөмгийлэгч загас нь болцсон. Том бит юм чи. Загас чинь нөгөө нэг том жижиг идэн шүү дээ. Төрөл хамаарахгүйгээ. Тэнгүүд төрөмгийлэгч одоо загас нь болчихж байгаа. Чи бараг өнөөдөр сэрээцсэн үгүй юу? Сэрэтэх гэж байсан. Би тэрэндээ гэмшчихлээ. Ямар ч тач үр дүнтэй хэлцүүлэг болсон гэж харж байгаа. Тэгээд загсан хайртай хүмүүс бол ер нь бол гол мөрний экосистемийг ойлгох ёстой байна гэдгийг ойлгосон. Тэгээд бүгдээрээ загсал барья гэж бодож байгаа бол загсаал хайлах ёстой байна. Ердөө л. Тэгэхээр ямар ч байсан нэг алхам уршилсан гэж. Урагшилсан. Тэгээд өнөөдрийн дугаарыг үүгээр өндөрлөхгүй. Зүгээр нэг дэх өдөр нь унтлаа. Аавнта иттэгэ замбуланд мөнх амьдран мөнх амьдраа мөнх амьдраа э The next morning. Yeah man Come brother move it move it come Такса үзүүлээ тавтай морил Breda Yeah, yeah. Hey Mr D Юу хийх юм одоо? Сайхан амрах юм уу? Амраагүй. Солиорч юм. Яаж ичихгүй бичлэг хийж чадчихна чи. Нүдэн хонолцсон. Тэнд камерыг мань хонолцсон. Төлөөрөө. Окей. Ачгүй л үдээ. Харахгүй чи одоо өөр үз. Одоо үзье одоо. Бичлэг хийхээс өмнө баг наадах үз. Ууртай сэрэж ин танай боо гэж. Юунууд чи боо гэж самлан зовно. Загсаал хамлыг юм уу? Үгүй чамаа самлах шийдлээ. Нэг нүдүр, нэг камер будаа болсон л гэсэн үг. Зээ галчих байлгүй дээ. Гаргачих уу би? Гаргачих чи. Мэ гаргаад ирлээ. Солио. Тасцсан одоо асааж үзчихье. Асааж үз. Асахгүй наа. Астай. Bossing 100 грамм виски, нэг лонхоор ба шампан, ганжа фамарата такси бас комбайн, линграта бас бас стандарт дам. Цаашаа харцсан ууртай. Надтай юм ярихгүй. Кофе уусан дээр гадна. Хамууд хүрээд ир гарууд. Welcome to Vata Town babe. Кофе уух уу? А? Кофе. Харц боцсон бодол тарихныхаа цаан байна. Хөгжилтий миний шарт цагаад байна. Санал нэг байна харин нам цангаад байна. Хөнгөн хинэл төгс. Вискитэй кофе. Nice. За cheers. Cheers гэх юм уу юу гэх юм? Аа, акта кофетэй өглөө. Өглөөний мэнд. За, өглөө босож жоохон нервтэй хөтэ дохоо тайвширлаа. Хоёр өглөө өчигдөр зөндөө загас харлаа. Шүн нөгөө нэг налима бас аяла бараг нэг хөнгөртөл ер нь үтсэн те. Яа, тэгэл юу нь болохгүй байгаа юм бүү мэд тэгэл ингээл тойрол яваад болохгүй л байна. Тэгэл одоо арга ядал амарсан да. Тэгээд одоо цалих гал байж чинь. Ямар ч ч хайлаа ингэ төхөө. Чи нөгөө нэг цорог нөх байсан уу? Тэр лүүгээ юу гэж? Камер ээч. Энэ хавьд ч юм уу 180 өрмөр цоолоод үзье. Бэлэг өгсөн. Хорооллын загсны юм жижигхэн хөрхөн мухлаг те. Яг ингээд элбэг дэлгүүрийн зүйлээр урагшаа явахлаар байсан. Сондор гээд салан байлуу. Тэрний тэр хаалгаар оронгууд яг юм жижигхэн л хөрхөн мухлаг бүсрэгтэй айгу тэн дотор баахан бараатай. Тэндээс бэлгэлсэн 180 өрөм бэлгэлсэн. 180 өрмөр нүхийг харъя л та харьцуулж 180 нь ямар байдгийг. Тий 150 нь ямар байдгийг. Тий. Өрөм нүхээ гаргах заяа. Чи надад туслаа шүү. Одоо дандаа хоёлаа хийн шүү. Амар амар юм бэл. Яагаад ерөөсөө өмнө тэгж бодоогүй юм бол? Тэгээ бодоогүй ч гэжтэй тэгээ мэдгүй юм чинь дээ тэгээ. Тэгээ 180-ийнхаа өрөмний болтыг аваачаад өчтөр 150 хийгээд хаялаа хамаг юм хийсэн шүү. За ийм 180 өрөм гээд ийм өрөм байт юм байна. Одоо энэнгөөрөө шоолох гол үзэн дээ. Одоо хүмүүс хоёулаа шоолно. Тул гаргах гаргах гэж байгаа юм бол та хоёр гээд. Зүгээр л том нүхэл үзэх гэсэн юм аа. Хоёулаа богино бүчтэй гоё гоё. За би жоохон эргүүлээд тхья. За хэмжээг нь харах уу? Маамар. Ёроол нар гэж. Энд чинь 180. Энэ болохоор 120. 150. 150. Инженер бол надад стил bossing 100 грамм виски, нэг лонхоор ба шампан, ганжа фамарата такси бас комбайн, линграта бас бас стандарт дам байна. Хамтран ажиллагч Body Shop энэ гэхдээ үнэхээр гоё урах шүү. Body Shop-ыг маань хамт олон загасчин замналын хаврын сүүлийн дугаараас эхэлж орж ирсэн тий. Гоё гоё багаж хэрэгслүүд, загасны хэрэгслүүд. Би гол нь стрим дээр амар гоё ураг авсан да. Body Shop-ын бол өстө маш их баярлдаг. Тэр үнэхээр гоё урага. Тулны ураг загас. Дараа жил тул барихаа бэлэгдэж авсан. Body Shop дэлгүүрийн хамт олондоо амрын найздаа баярлаа гэж хэлье. За тэгээд Body Shop-ийн хамт олонд цаашдаа ажилд нь амжилт хүсье. Body Shop маань сансрын Мартын Б1 давхарт байдаг шүү. Та нар очиод хэрэглүүдийн сонирхоор одоо бол ерөнхийдөө нэх удахгүй тэгэл хаврын нээлт тэ эхэлнэ. Тэгэхээр та бүхэн гоё fly fishing-ийн уурга хэрэглэлүүдийг, аксессуаруудыг Body Shop-оос сонирхоорой гэж хэлмээр байна шүү. Амар тод юм байна тий. Үнэхээр зугаатай юм дээрээс ингэж харах чинь одоо ингэ загас ирвэл шууд харагдал амар гоё л. Өчтөр орой хайлаа налимдаа энэ нүхээ ухаж харах байсан юм шүү дээ. Тэ. Гэтэ харагдахгүй харагдах уу? Харах уу гэдэг үү? Харах уу юм чи. Гэтэ гэрэл тусгаад харж болно те. Бас энэ бол гоё л. Алуу алуу ир хама хүрээд ир хамууд хүрээд ир гарууд. Welcome to Vata Town babe. Бид хоёрыг хоолтой унттай явг гэд бас бэлэг ирсэн. Амар 10-аатай өглөөний унд хормын дотор билэн гэдэг. Орцон, алтар арван гурил, майлангийн гурил, цангис үзэм, урам, хошны самар, чаа үр. Өглөөний цайндаа амар цаа. Энэ одоо юу идэ юм? Тий тавгийн идэ. Энэ нөгөө нэг юу шүүс. Энэ идэ шүүс. Өөрөлдөл уул бов ууц. Энэ өгс байгаа юу? Хаана байлаа хараа. А тэр биш үү? Загас ирүүл өгнө. Янзын харагдаж байна да. Камера ингээ хөлбөд тогтоод гоё юм шүү. Welcome. Яа, барьсан шүү. Камера зооцсон байсан чи. Барьсан шүү. Барьсан. За байж байгаа байж байгаа. Байж байгаа байж байгаа. Байж байгаа байж байгаа. Яа, алдчих мэт. Ядраах уу, жоохон. Пүү. За энийг хаяа штэ. Юу Алдсан биш үү? За. За 50 50 энэ доор байна. Яарэ. Яа. Тийм байна, тийм байна, тийм байна. За. За, тасрах, тасрах, тасрах. Цаашаа, цаашаа. Яа. Яа. Яа, энэ удаа алдаагүй шүү. Сая тасрангууд нь гараа игээд авцсан уу? Яг зарламанд орчны юм хуруу. Яа. Энэ хөөе, рекорд. Зэвгийн маань рекорд. Shit. Ее. Яа. Сая сая гэсэн тасралдаа тасралдаа гэсэн чи Яг тасарч ин тэ. Тэнгүүд сая гараа. Ер нь хизээч энэ цооногоор татаж болохгүй. Уснаас гаргаж ирэхлээр таахгүй. Нарийнхан сатуу. Шууд нөгөө юм уу хийгээд авах хэрэгтэй юм шүү. Йоо ёо зүр зүр зүр. Салгалаад байна. Хөл салгалаад ах юм. Йоо. Йоо сая зүгээр модоо орохоор барилаа шүү. Би яг хаших хүссэн чи та нар өөрөө мэдээд шууд гараа хийчихлээ сая. Ээ бурхан. Жохоо тавьширдаг. Хөл салгалаад. Барьсандаа салгалаагүй, алдахтаа салгалсан. Нэр. Яа. Бурхан минь л гэж бодлоо. Нөгөө юмаа гаргая. Тэ гоцоолддог, чимхдэг нөгөө юмнуудээ багчуудаа гаргая. Усан дотроо гайгүй татчихсан аа уснаас гараал тас явчих штт. За, манайхаа зэвгээ барьсан. За, дгийг нь авчи. Нам орчи. Нам орсон байна. Юу хэрэгснээ харуулж. Нөгөө модоо орхоо. Тэр дэг нь юу юм? Аа, дэг нь нөгөө мормишнд хийцэн. Мормиш юу лөө те? Ийм мормишнд хийцэн. Тэгээд модоо орхоо хийсэн. За, энэ бол харах царайны миний Ленокны буюу зэвгний рекорд. Бүр үнэхээр том байна. Энэ 50 гарнаа те. За үздцгээе. За энэ 0 шүү. Би 0-ын чимхчээ. Тийм үү? 50 бараг 3 юм шүү. Аа? Одоо харагдаж байна уу? 53. 45-таагаас 8 см илүү Ленокийг хэрлэн голоосоо барьлаа. Яа. Ямар том юм бэ? Одоо би таныг барьж үзүүлье. Бараг даахгүй. Өө яа. Shit. Яа, бурхан минь. Үнэхээр шэт байна те. Тийм байна. Йоо. За за баяр үргэе бай. Мангар зэвэг баярлаа. Йоо. Хоёулаа сая юу хийх гэж гад юм хийх гэж гад Тэ ажиллаа хийх гэж. камер дээрээ ингээ харж байгаа тий. Дээрээ ингээ камера зооцсон байсан. За би нэг тийш тавих. Йоо, бурхан минь. Тэгсэн чи харин гид гараад ирэхгүй шүү. Том амтар юу мөрөгчвөө гэж. Юу мөрөгчөө гэд камер харж ирсэн. Камер мөргөө хийсэн те. Тий. Тэгэл юу мөрөгчвөө гэхлээр нь эргүүлээ харсан, богийн эргүүлээ харсан чинь бактум линок явж тий. Тэгснэ хобгоо өнгө тий. Тэгэхээр эхлээд өмгшөөд идчи чи идчээ явлаа гэсэн тий чи. Тий. Тэгэхээр үгүй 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 гэж тоглуулж исэн чи эргэж ирээл лав гээл орчтیں۔ Камер дээр яг орж байгааг нь харуулж даанч чадсангүй. Бид хоёр Чадсангүй. бичлэг хийх гээд энэ хөлөндөө камера залгацсан байсан чи. Тий. Тий. Яа, бурхан минь, бурхан минь. Баярлалаа. Йоо, ямар. Йоо. Хөлний салгаа ярьлахгүй наа. Цайгаа уух гэсэн байхгүй би тэр цай уунгаа би сүүлдээ цайгаа буцлагцсан. Йоо. Yes. Йоо, хэлэхгүй галга. Мангар. Мангар том тий. Синокны рекордыг эвдэнэ гэсэн. Хайлаа бас ер нь бас хэлсэндээ хүрх гээд дэгдэг болчиход байгаа юм уу та. Йоо, ёо, за за за. Йоо. ёо. За за ажиллаа хийх үү? Окей. Юу тайвширч чадахгүй боли. Ажиллаа хий. Яриад ивэл сэтгэл хөрөөл нэг юм давтаал яриад ах юм. За тайвширч гинөө. Аа тайвширлаа. Бид хоёр яг ийм хийх гэжсэн байхгүй тий. Ажил хийхгүй яг ингэ суужсан байхгүй. За тэр яг уу. За ингээд манай эпизод 18-ийн ивент тэтгэгч Хатгийн гоёл дэлгүүр байгаа. Монгол дээл хувцас, Монгол гоёл уралдаг, мөн бүсбра бүтээгдэхүүн борлуулдаг. Ларантуулын тэнд шөнийн захын CU-тэй хаалгаар ороход шууд Хатгийн гоёл гэдээ байж байгаа. А тэгээд мэдээж би дээл итер бэлгэнд авсан. Тэгээд бас манай Богид бас уг нь цам зүлгэлсэн юм аа. Тэгээ би нөгөө өгч чадахгүй л яваадсэн тий. Цагаан сар болж чинь тэгээ гой Монгол цамцаараа гоёорой гэж чамд хаттын гоёлоос өгч байгаа юм шүү. Баярлаа. Би яг цагаан дээлэн дээр өмснө. Тэгвэл гоё харагдана шүү тий. За тэрнээс гадна би Богидо нөгөө Валентины өдөр болох гээд тэрнээс нь нөгөө нэг хулгайлах маягтай авч явж байгаа юм шүү дээ би чинь. Найз охиноос нь те. Хулгайлах гад аваа явж байгаа юм шүү дээ. Өнөөдөр бит хоёр бол буцна маргааш Валентины өдөр. Тэгээд Богидо би бас ингээд хамтарч ажилладаг байгууллагынхаа гарын бэлгийг өгч байгаа юм шүү. Наа чи Валентины коллекц. Тийм үү? Чи өөрөө сонирхоод үзэж байна. Аль харъя та. Хос та хоёрт ингээд найз охинд нь болон чамд бэлгэлж байгаа юм шүү. Ха. Өө бүр янзтай. Урдталтаа ингээд Blue Clothing Studio гээд ардаа Burner Heart. Аа, шатаж буйс зүрхсэд. Аа. Тэгээд ийм янагийн ягаа өнгөтэй. Ийм коллекц Blue-гийнх маань гаргаж байгаа. Тэгээд би Баярлалаа. бэлгэлж байгаа юм шүү. Хулгайлсныхаа нөгөө төлөө Тийм бэ. төлөвийг өгч байгаа юм шүү. Найз захинаас нь хулгайлсныхаа. Оо энэ баг oversize, баг нөгөө size-гүй гоё юм шүү. Тий, ер нь oversize. Nice. За тэгээд үргэлжлүүлээд загсаа барь би тэр цай ичээд цай ичгэн цайгаа уучаад загсаа барьлаа. Ер нь байна. Ер нь байна. A few minutes later. Аа боги барьсан. Боги барьсан шүү. Битээ за байж байгаа. Одоо болоогүй. Одоо нөгөө юм аавна. Байж байгаа. Байж байгаа. Битээ битээ дээш нь битээ дээш нь. Татаагүй байна, татаагүй, татаагүй, Ээ татаагүй. бурхан. Татаагүй. Байж байгаа. Ай, ай. Баш аманд нь орохгүй юм шүү. Это болоогүй шүү. За. Биш ээ энэ биш үү. Яа. Аа за. Аа. Аа, яа, яа. Байж байгаа. Яаж чавраа харуулах юм? Сайн нараа таны юм хийж явах хооронд би Ааха. камер дээр ингээд таны юм хөдөлгөөн байжсэн шүү дээ. Тэгсэн. Яа тэгсэн чи ороод ирлээ. Боги барьсан. Миний арай жижиг. Яа, Боги чи өөрөө жоохон жижиг юм чинь. Яа, гоё уу? Гоё юм уу? Барихад гоё уу? Амар мэдгэж байгаа шүү дээ. Шууд авангуут нь нэг угс татаал шууд зоочлоо. Тий, тэг тэгж байгаа. Тэгж байна. Йой. Салгаж гин үү? За хэл. Хөл салгаж гин үү? Гайгүй шүү чи баг зэрэг. Яа! Боги загастай ярих нь дээ. Яа! Сонирхтой. Одоо бол хоёлоо барьсан болгоно тавих юм байгаа сте. А? Сэтгэл ханамж 100% үү? Тий. Нүхэ тагл, нүхэ тагл. Нүхэ таглээ. За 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 ёо. Гайхамшигтай. Ямар үтэй? Янзтай. Янзтай шүү. Үнэхээр янзтай. Химчгөө. За тэгээ. Химжээ. За чи чи Би барьж. барьчих одоо. За ёо. Йой. Хүн ажил хийлэхгүй маа. Өгөр бит хоёр юу хийх гэж лээ? Донешнал уншгаал донешнал тэмдэглээ сууж илаа. За хэмжээс. За 0 тэнд байна. Хүү энэ чинь ангар том хой 45 ер нь. Миний өмнөх рекордын зөв гэсэн. Оо Таны араас араас явж байгаа юм байна. Баяр хүргье. Яа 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 яа. Гоё шүү. Бас тэгээд байлаа танай боогч өө. Би ингээд нөгөө Сатургүн дээрс үгүй би өөрөө гаргана өөрөө гаргана гэдэг. Хүн Сатургээс барь тусгалах гэж байгаа чинь. Гэтэ өөрөө гаргалаа тий. Тэглээ. Уснаас дээш болохоор эвгүй болох гэдэг. Харин тийм байх те. Усны дотор бол хөнгөн байна тий. Харин Тэгэхээр сая би тэр нөгөө аргаа ирсэн таслахгүй тул. Таслаагүй тий. Тий. За баяр хүргье. яа. Яа яа. За тэгээд хоёр зэвгний ард юмнуудаа хураагаад ерөнхийдөө сэтгэл ханамж ханаад тэгээ яг хаа нөгөө гой хоолны цагийг бас өнгөрчөд явъя те. Бүрийнхээ болонгууд ер нь юмнуудаа ачаалаад хөдлөе гэж бодож байна. Харах болгож хөдлөе гэж бодож. Тэгээ сууж ин да тэгээд одоо бол donation time. Yeah, donation уншиж эхэлнэ. Ер нь бол засны замналт donation-гүйгээр төсөөлхийн аргагүй. Donation нийлгээд бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За ингээд donation-оо уншъя. 1247 Таныг үзээд өгийгөөс алган налийн барьсан амжилт гинэ. Ундаг шүү дээ, тэ. 1247 өгийгөөс алган хэрлэнгээс налийн барьсан тул барира гинэ. Бариарэ гэж байгаа бох тийм үү. Баярлалаа. Тэгэхээр саяны хоёр donation бол хоёул нэг хүнээс ирсэн байна гэж ойлголоо. За тэгээ баярлалаа. 2470 эерэг хандлагатай буузнууд шүү гинэ. Амжилт bros. Чи ч уг нь боорч шүү дээ. Бууз за яхаа яхаа. За баярлалаа. 5000 чой зурхаанд явал явъя л да. Үлэмжээгээс гинэ. За найзгаа урсан байна. Яваарай. 5000 налийн байсан ч яах вэ bro? Явъя явъя гинэ. Бас нэг хүнийх юм шиг байна те. Зурхаанд явъя үгүй бол налийн барья гинэ. Дамжууллаа. 100000 загслал бол бясалгал юм тодорлоос гэсэн байна. Баярлалаа. Энэ нөгөө манай donation нийлгээгч тодрол бах те. Байнгын donation нийлгээдэг тодрол маань байна. Баярлалаа. 1247 тэргэл тартай шүү гэсэн байна. Дамжууллаа. 100000 тул байна. Чаддгийн бол бариарай буузаа гинэ. Ий. Гэ чамайг одоохондоо барихаас айж гинэ те. Тулыг гэтэр бол гимтийхгүй ядаж бэр загас бэр сурчаад тул руу орохгүй бол эвгүй те. Гимтийгчүүлд чинь одоо плананд орсон загсаа тэгж болохгүй шүү дээ. За баярлалаа. Тулаа. 5555 Жаман Амка 0719 гинэ. Яман 8888 Бууцтай амжилт Minoxidil Mongolia Official үс сахал урга гэд дусчих ургуулагч page юм шиг байна тийм үү. Тэгээ би бол мэднэ. Би эндээс бас авч ирсэн Minoxidil. Би ингээд нөгөө сахлаа ургуулах гад хууцтай болох гад үзээд байгаа байхгүй. Тэгээ 3 сар тасралтгүй хэрэглээд иймэрхүү болсон. Хангалттай сайн ургасан бол хөөрхөө. Уг нь бол жил тогтмол хэрэглэжий гэсэн чинь тэгээ нэг мартчихлаа тэр чигээр мартчихж байгаа байхгүй. Тэгээ ямар ч байсан би бол гоё хууцтай болно гэж боддог. Тэгээд миний сахлыг ургуулж өгсөн, ургуулдаг гэсэн үг шүү дээ, тэ. Minoxidil-ийг оруулж ирдэг компани байна тийм ээ. За баярлалаа. 1111 зол жаргал болон хөөхөн бяцхан үрдээ хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. Ад жаргал хүсье. 7555 жирэмсэн ганцаараа үздэг байсан бол дараагийн дугаараас төрөөд хүү гэж дуусчих. Хүүхдтэйгээ хүүтэйгээ хамт үзэх үзэх нэ л гэж шиг байна те. Баярлалаа. Мөн ингээд гэр бүлд над жаргал сайн сайхан бүхний хүсье. Хүүд нь эрүүл ихийг хүсье. Баярлалаа. 3333 орших онжи худлаа хоёр загасчин байнга цайрдаг гинэ. Хоёр найзыгаа явуулсан байна. Дамжууллаа. 20,000 ахын баяртай царайг дахиад эпизод 18 хүлээлт гинэ. Оо би өнөөдөр бол та үнэхээр амар баяртай байна. Баярлалаа. 2727 хитэ найзад эрүүл мэндэ бодоорой хаалтан дотор UG гэсэн байна. За дахиад 2727 амуура баярлалаа бас эрүүл байгаарай peace гэд хаалтан дотор UG гэсэн байна. Дахиад 3333 хүлээж үздэг шүү амжилт Итали улсаас гэд хаалтан дотор UG гэсэн байна. Нэг хүнээс ирсэн 3 donation гэж ойлголоо. Баярлалаа. Хаа холоос зорин үздэгт нь баярлалаа. 8888 бууз борцог хоёрт амжилт хүсье. Түшигтэй хайртай гинэ. Одоо чамайг зүг дуудсан чи борцог. Өнөөдөр борцог барьсан. Ай. Өвлийн ах нэгтэй нэрээ. За баяр хүргэе. За баярлалаа. 1000 таандарзыг отог болоог дээр урьдчхаа амжилт гинэ. За таандарт хэлж үзье. Баярлалаа. 2333 яма гэж юу гэсэн үг вэ? Ха ха гинэ. А яман гэсэн үг байгаа. Энэ нөгөө Ямайк нэг жаргон гэх юм уу? Мэдлэгээний бид нар нөгөө юу байна гэдэг чинь те. What's up те. Тэрэн шиг Ямайкуудын одоо хоорондоо хэрэгэлдэг регичдийн гэх юм уу? Хэрэгэлдэг одоо ер нь юу байна л гэсэн үг. Мэдлэгээ гэсэн үг ээ. Баярлалаа. Yo man. Yo man л бараг л. Гэтэ яг Ямайк акцент дээр яман гэждэг тий. 3838 сахалтай залуучуудад мэд гинэ. Баярлалаа. 1247 Темкада хайртай шүү. Эмүжингээс гэсэн байна. Дамжууллаа. 11111 төгрөг мөнх амьдралын гэр бүлээс гэсэн байна. Баярлалаа. 6666 амжилт bro гэсэн баярлалаа. 2002 арт гүүний гооны гэж бичсэн гүүний л гэж байгаа тий. Гөөний ч юм уу. Арт гөөний онон давкад минд Баскагаас гэсэн байна. Дамжууллаа. 1001 бол одоо хайртай шүү. Түмэкигээс дамжууллаа. 5555 төгрөг 55 мөнгө. GN бильярд жавхаа явъя загсандаа Тэмүүжин гинэ. За дамжууллаа. 2000 загасчны мукбанг үзье bro. Загасчны мукбанг ер нь бодож байгаа шүү те. Одоо бол жоох өнөөдөр бол жоох яаран энэ дугаар дээр арай амжихгүй. Ер нь бодож байгаа шүү бас хийж үзнэ. За баярлалаа. 5000. Борцог хоолны сав гинэ. Тийм шүү дээ. За хоолны сав. За баярлалаа. 2470 баажи лов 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 гинэ. Дамжууллаа. 2222 хос тамир тэнэг шүү гинэ. За энэ их эрхэлжил бичиж байгаа байлгүй те. Найз охин ч юм уу, найз ч юм уу. За дамжууллаа 5000. Хүлээж үздэг контент шүү. Болооч тээ. Болооч. Бол наад нүд гэл бод. Төөрөд юм. Хүлээж үздэг контент шүү болдоогоос гэсэн байна. Дамжууллаа 100000. 5 настай эс тогтуунаас гэсэн байна. Баярлалаа. Яасан хөрх юм бэ? Амжилт хүсье, яаж жаргал хүсье. За баярлалаа. 15000. Тамирчак уундма BG хайртай шүү аав нь гэсэн байна. Хүүхдүүдтэй хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 100000. Оригинал очлуур 3 сарын баталгаатай 95 тэг 7 77 44 гинэ. За зар явж байна. Эндтэй лаг биш үү? Шууд 100000-аар надаар зар уншуулчихлаа шүү дээ. За зарын дамжуулсан шүү. 7777 төгрөг 77 мөнгө. Японоос үзэж дэмждэг шүү. 4D тул тулан зориулг гэж байна. За баярлалаа. 5755 төгрөг 55 мөнгө. Аха амжилт Сандай Плаза 2 3062 3063 дугаар ланго гинэ. За баярлалаа. Ланго Сандай Плаза гэмээр байна. Лангоны хүн явуулсан байна. Баярлалаа. 3000 Аска гэд шүдгүй найздаа хайртай шүү гинэ. Нэг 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 манайхан сайхан явуулна тий. Дамжууллаа. 2470 CQ гэд хар найздаа хайртай шүү Аскагаас гинэ. Хам сууж байгаа л би би рүү гэд дамжууллаа. 5555 манай эхнэр хамт үзчээ үзсээр байгаад намайг Яман гэд байна гинэ. Нөхрийг Яман гэд байгаа юм шүү дээ. За за баярлалаа. Тэгээд гоё л шүү дээ тий. За утгын сайн ойлгосон баг гэж бодож байна. За 2470 Арука даваа 2-оос гоё шүү гэсэн байна. Баярлалаа. 3333 Төвшингээс гэсэн байна. Баярлалаа. 1000 төгрөг төвсгөл явъя л да бро гэсэн байна. За бодож байгаа. 24700 Налимиг Милая инхэгээс гэсэн. Баярлалаа. Өмнөх дугаарыг Налимиг маань милаасан байна. 2470 гэгээгээс аавтайгаа үзэж байна гэсэн байна. Баярлалаа. Яасан хөрхий. 9999 очихороо цэнгэл дүүтэйгээ явнаа агаана гинэ. За дамжууллаа. 5555 тэгье дашка анда яви юма бэлд анхуушаас гинэ. За түрүүн харилцсан л ярианууд яваад байна те. 1234 төгрөг 34 мөнгө анх нэг ганса нэрж үзүүлээч гинэ. Өө сая ганса нэр гэж байгаад эхэлсэн биш мартаа. За ганса хаяа нэрдэг шүү. 2470 Seya is the best wife in the world. За дамжууллаа. Мундаг байна. Аз жаргал хүсье. 4999 мөнгө тайвны гэр бүлээс байнга үздэг шүү гэсэн байна. Баярлалаа. 4532 төгрөг 18 мөнгө байнга үздэг шүү бро гэсэн байна. Баярлалаа. 5555 төгрөг эрхэс дизайн сайхнаа амжилт залуусаа гэсэн байна. Хоёлаад баярлалаа. 100000 акул бариарэ гэж өрөө. Эй бурхан минь. Моркийн гэр бүлээс морк морх морх морхын мөрх мөрх юу гэж юм бол. За ямар ч байсан баярлалаа. 2470 за явчаал ирээ л да. Тэлмэн виз авъя гинэ. Эхнэр найз охиноос бол виз авч байгаа шүү байна. 12345 тэнүүн хүүдээ хайртай шүү ааваас нь гэсэн байна. Дамжууллаа. 100000 нараада хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 2470 Откоогоос сугар жаргалт хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 7247 Баянбата би чамд хайртай гэсэн байна. Дамжууллаа. 9999 Рата такси, Аратай такси гэсэн байна. За миний бас нэг 18 онд илүү 17 онд хийжсэн Рата такси гэдэг UB таксид ажилладаг байхдаа хийж эхлүүлжсэн бас нэг подкаст маягийн байдаг байсан. Тэрийг маань үздэг байсан юм байна. Баярлалаа. 20000 амжилт Big MS гинэ. За баярлалаа. 1111 төгрөг Fit Jumps андта минд уугигаас гинэ. За дамжууллаа. 2222 миний мэдих хамгийн том залуу шүү Санжа бро гинэ. Дамжууллаа. 1010 төгрөг 18 хүлээж байна. Оюутан үзэгч лослоос гэсэн байна. Баярлалаа. 9000 төвшин тулгаас хандив тусдаа бичсэн байх юм. Тэгэхээр 2 хүн гэсэн үг үү те? Эсвэл төвшин тулга гэх нэг хүн юм болов уу? За ямар ч байсан баярлалаа. 2744 төгрөг 72 мөнгө. Ямар подкаст сонсоод байгаа юм бэ? Түүх гинэ. Аа нөгөө машин дээр сонсч ирсэн нэг гэгдсэн түүх. Гэгдсэн түүх гээд YouTube дээр подкаст байгаа шүү. Тэр их аятайхан бас сонсоод үзвэл түүхийн талаар их сонирхолтой өнцгөөс бас ярьдаг. За дамжууллаа. Баярлалаа. 17100 жижиг уулын голоос нэг дугаар хийгээрэй гинэ. За баярлалаа. Энийг бол өстой бодож байгаа шүү. 100 болоос явах газар зөндөө байна те. Баярлалаа. 2470 нөхрийн цалингийн дээд шүү. ГГГ амжилт ахаа гэсэн байна. За баярлалаа. Дээж өгсөн байна те. 2470 амжилт хоёроо үздэг шүү. Аюура хайртай шүү. Халиунаас гэсэн байна. Баярлалаа мөн дамжууллаа. 5247 хайртай шүү. Хуйга үнжи гэсэн байна. Дамжууллаа. 100000 реклам арай ихтэйд байна уу? Австралиас гэсэн байна. Австралиас санаа зовсон байж тээ тэрний подкаст. За рекламны талаар бол ер нь бас хэлье. Ер нь бол яг их санагдаж байгаа бол уучлаарай. Гэхдээ бид хоёр холыг зорж аялалд явдаг. Маш их санхүү мөнгө хэрэг болдог. Ивент итгэгчгүйгээр болон донешнгүүгээр энэ зүйлийг эхлүүлэх болон тогтвортой тогтмол хийхэд их хэцүү байдаг учраас та бүхэн минь ойлгож хүлцэж хүлээж аваарай гэж гуймаар байна. Баярлалаа. 2000 Амукас Анура хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 30,000 Promotion print амжилт гинэ. Баярлалаа. 11,111 төгрөг 11 мөнгө. Баяна отоо 2-оос амжилт гэсэн байна. Баярлалаа. 3333 төгрөг 3 настай үзэгч Эрмүнээс амжилт амжилт гэсэн байна. Баярлалаа Эрмүнээ. 11,310 төгрөг LOL Thrift Shop нутгийн андаа амжилт гэсэн байна. Баярлалаа. Энэ нөгөө өнгөрсөн дугаарт орж ирсэн дэлгүүр байна те. За баярлалаа. Манай нутгийнх юм байна. Баярлалаа. 2247 аав шиг минь дотн санагддаг шүү. Good luck гэсэн байна. За маш их баярлалаа. 2470 цоогийн төмрөө хоёроос нас хүрэхгүй юм биш үү? Та хоёрыг яв гэдээ дуусчих. Юу шүү юм бол? Та хоёрыг явах гасгаар адил. Аа нөгөө хүлээлт үүсэж байгаа тий. За уучлаарай. Гэхдээ яваал байгаа шүү. Баярлалаа. 2470 идрээ ингэ чи хоёр нь дэмждэг шүү. Дэмждэг жүү зүрх гэлээ. Баярлалаа. 100000 ах шиг минь ийм сонирхолтой хийдэг хүн Монголд үнэхээр бэ байхгүй шүү гэж байгаа бах те. За маш том урам үг байна. Маш их баярлалаа. Хичээж хийж байгаа шүү гэж хэлье. Баярлалаа. 9999 булганд ирээч. Ирээжээ. Айраг өгнөө мистер KHN кэн кэн гэх юм бол товчилсан байна те ямар ч байсан. King гэж байгаа юм уу? KHN зүгээр товчил мистер KHN. За ямар ч байсан баярлалаа. Айраг санал болгож агаад булган энэ жил нөгөө загасчлах хориотой гисэн байсан те. Тэгээ булган орч чадахгүй байгаа. Тэрнээс булган бол үнэхээр гоё гэсэн ормоор л байна. За баярлалаа. 20,000 ишээдээ хайртай шүү байнга үздэгэ гэсэн байна. Баярлалаа мөн дамжууллаа. 1555 одноо болон намуулундаа хайртай шүү хосоогоос гэсэн байна. Дамжууллаа. 2000 сайхнаа дараа загсанд явъя гэсэн байна. За яваарай. Дамжууллаа. 300,000. Хөө энэ зочдол авсан шүү дээ. За загсанд явах дуртайч зав олддоггүй. Good luck for ya гэсэн байна. Маш их баярлалаа. За 10,000 Ункагаас амжилт бро гэсэн байна. Баярлалаа. 9999 буу захтай хамт овоо хөгжсөн байх. Эбо хамт өвлий гэдээ дуусчих. Өвлийн засчлал хийж үзье л гэж байгаа бох те. За хамт яваад үзээрэй маш сонирхолтой. Гэхдээ болгоомжтой яваарай. Ер нь бол мөс бол их эвгүй шүү. 12470 хэрвээ та таньж байгаа бол Punch-ийн Flash Mob-ын бүжигчин гэдээ дуусчих. Бүжигчин юм байна. Нэг бүжигчин залуу юм те. Сайн сандаг бай. Гэхдээ маш их баярлалаа. Нэр байхгүй учраас яг толгойд орж ирэхгүй байна. За ямар ч байсан баярлалаа. 2470 Жи ахтай нэг дугаар хийгээрэй. Амжилт гэсэн байна. Бодож байгаа. Маш их баярлалаа. 2470 Анирландаа хайртай шүү. Инэрлэнгээс. Энэ нөгөө анирлын инэрлэн хоёр маань би биэндээ ээлжлээл донешны ээлж гэж байна. Баярлалаа. 1234 төгрөг 56 мөнгө Дон Жуан Буйкагаас амжилт бууцхаа гэсэн байна. За баярлалаа Дон Жуан. 10,000 сундуй загас барих дээр барахгүй шүү. Хаа хаа гинэ. Энэ нөгөө өнгөрсөн дугаарыг бильярдаар барахгүй шүү гэдгийг хариу юм болов. Ямар ч байсан загасаараа л барахгүй шүү сундуй л гэж байна. За дамжууллаа. 1234 бууз боогийн хоёрт амжилт мазаа хайгаас бааз боогийн хоёрт амжилт мазаа хайгаас гэсэн байна. Өөрөөр хэлбэл бууз гэж бичээгүй бааз гэж бичсэн байна. Тэгэхээр бас эртний дуулдгийн маань жишээ нь мэддэг хүн юм шиг байна. Маш их баярлалаа. 18247 дорнодод эхнэр хоёр сайхан өрөө орхиод томилдоор 12 сард ирсэн гэд бах болчиж. Тэгээ ямар ч байсан дорнотын маань залуу юм шиг байна. Тэгээ ажилтай мундаг аав байна гэж ойлголоо. Тэгэхээр хурдан томилттой амжилттай дуусгаад эхнэр хүүхдүүдтэй зориод очоорой гэж хүсье. Ерөөё. За ингээд нийтдээ 93 donation орж ирсэн. За яв. Дахин сануулхад нөгөө 1000-аас доош дүнтэй юмнууд нөгөө орж ирдэггүй шүү. Манайхаа. Тэгээд би уншиж чадахгүй байдсан байли шүү. За ингээд нийтдээ 834,000 нэг төгрөг 44 мөнгө болсон байна. Хүү. Ер нь бол мундаг илгээж шүү манайхан donation. Тэгээд түрүүн хэлсэнчлэн donation маань явахад маань маш их дэм болдог. Donation-гүйгээр болон спонсор event гэж байгуулах явах боломжгүй штэ ер нь те. За тэгээд donation илгээдэг бүх хүмүүстээ баярлалаа. Мэдээж like, share, subscribe заавал дарцгаагаарай. Ингээд donation time дуусч байна. Одоо бол загсаа жоохон тоглуулах уу? Малава. Бөмбө асуудлуудыг клости сааралж бүрдэг клости заавалчгүй даван тулан trust me yeah чамаа би харах дурмаас. За тэгэхээр загасчны замал season 1 episode 18-аас эхлээд бидэнд шинэ спонсор орж ирсэн байгаа. Энэ бол Holly брэнд. Цараа Holly. Бажи алтад орж ирэхэд би эдний гахаамах наашаа цаашаа хоёрыг авч ирсэн. Holly брендийн болгож гүн хөлдөөсөн бүтээгдэхүүн маань загасчны замлын өвлийн дугаар одоо спонсороор орж ирж байгаа шүү. За ингээд баярлалаа. За тэгээд надад танилцуулсан зүйл нь бол энэ байсан. Калибжим. Ер нь бол дөрвөн төрлийн хятад хоол хийдэг байсан. Саяхнаас солонгос хоол орж ирж байгаа юм байна. Калибжим гэ. Тэгээд та идээд үзээрэй гэд бүтээгдэхүүнийхээ дижиг явуулсан. Одоо би тэр гисгэх гээд байж байна. Будаага тавьсан. Калужима одоо гисгээгээд тавиад тэнд хажирнууд пачанууд нь байгаа. Тэгээд хоолчоод ерөнхийдөө одоо бол яг ингээл загсаа тоглоулаа л сууж байна. Хоолоо хийнгээ. Ингээл одоо нэг амгүй байна. Ямар нэгэн загас харагдахгүй байна. Загас харагдах юм бол бид хоёр загас барих идэвхжсэн аяндаа гарна. Одоо бол хооллоод тэгээд загсаа барьж чад орой болгол боцсон да. За тэгээд хоолны брэндтэй маш их баярлалаа гэж хэлье. Ягаад гэвэл Боги бууз хоёр явхдаа ер нь бас хоолоо бууз нь жоохон хэцүүхэн хийдэг. Одоо бол санаа амарсан биз дээ. Өчтөр ямар амт байсан? Тасархай юу? Маш гоё. Энэ ч ялгаа алахгүй. Одоо ч гоё өнөрч чинь. Болгож хөлдөөсөн учраас хоёулаа шиг хүнд бол яг зохино л гэсэн үг те. Хээр явж байгаа яарангуу зөвхөн загсаа барих гэж байгаа хүмүүст бол хоолоо хийгээл цагаалдах боломж авахгүй шүү дээ. Тэгэхээр та бүхэн хоолыг сонирхоод үзээрэй. Бид хоёр бол одоо ингээд бүх дугаарын өвлийн дугааруудынхаа туршид хооллогоор хоолно. Мөдөн. Вау. Будаг агшаагаад байгаа шүү. Тэ? Будаг би агшаагаад байгаа шүү дээ Боги. Ер нь үгүй юу? Хэлээч чи намайг магтаач. Бүгд нэм гайг байна. Өнөөдрөө харах уу? Майхан дотор хасах 8. Биш ээ, нэмэх 8. Хаялаа тий, нэмэх 8. 100 мөх бүх юм хураацсан. Одоо ерөнхийдөө хоолоо идчихээ загсалж байгаа л харанхуй бүрхээ болоход доторх нэг хэдэн юмнуудаа гаргаал юу ягаал болоо. Махна ургаал болоо тий. Тэгээ гялс явна. Гялс явж чамааг амраагаад маргааш чи Валентид чинь бэлэн байх юм да. Ээ. Хүй, хөөй. Майхан хөдөлж чинь. Тэгэхгүй шүү. Гол дээр ч гэсэн бас мөс чад бад дуурд юм билээ те. Түрүү ингээл чад бад чад бад гэж дуурал гэсэн. Маш их сазааны зүргээс те. Харин яаж барих учраа олоогүй буюу Ярооллын хоолдог гинэ сазан маань. Сазан хаях өгөнш болгоно орхицсан байсан. Тэр мүү чиний хэлс дээр нөгөө хөнгөн имийг одоо юунд нь тэр шахав аваал ирдэг гэж те. Опаришаар барьдаг гин улаан. Тэгээ ер нь бол чигийн өт. Чигийн улаан иддэг гин сазан. Тэгээд орлуулад опаришаар улаан опаришаар бол барьцдаг гин. Тэгээд тижэл хайж болох байсан юм байна. Хаяла нууранд биш юм чи гол дээр очсон чинь ингээд би бас тижэл хайцсан байхгүй юу. Одоо энэ доор ямар ч урсгал байхгүй тий. Тэгэхээр тижэл ингээ хаяад сазаанд бол хаяла барихал барихал байсан юм байна. Эсвэл яг энэ дээр нөгөө юунд явж явах байсан баг тий. Тижэлийн загсан дээр л байж байгаа. Тий шүү дээ. Тэрийг бас харуулах байсан биш тайлаа нэрээ тий. Нууранд харуулахад хэцүү байдаг шүү дээ амар гүнд тий. А энэ гол дээр бол хаяла нэрээ нэг тижэл авчирч. Ямар тэнэг юм бэ? Юу ч бити хайж явж байгаараа ер нь загснах хэрэглэе те. Юу ч болж магадгүй байд юм бэ шүү. Том нүх гоё юм байлээ шүү. 18-тай өрмөр өрөвдсөн нүх. Цэлий гэ томог юм харагдаа те. Түрүүний нэр том 15 тагаар хэцүү гарч ирэх байсан болов. Бас хардаа энэ том нүхэнд гараа хийснийх барьж авч чадсан байж магадгүй. Жижиг нүхэнд ингээд орохгүй те. Сая бол би амар том орон зайд гараа ингэж ингэж баазах боломж төр нэгдэж байгаа байхгүй. Тэгээ яг ингээд сэрвэнд нь эрхээ ороо орцсон. Тэгээ батны бүр барьцаа аз болж гаргаад ирсэн дээ. Яа. За за. Гоё байсан шүү. Ура бэлхэн цаг тучир олдон яг мөн үү малава амьдралын их булгийг үүсгэх үү заяа анхаарах ч гэсэн чи бид хоёр тэг заяач хайрлахаас өөр арга алга надад хамжиж амьдралыг даван заавал хаана яг юу Өчигдөр нэг өнөөдөр нэг унлаа. Аз болж Богигийн камергууд унсан. Түрүүн би бүр энд бүр Яг таар камер байдгүй. малгайхаа сугарт унс. Чи яг унжааг бичсэн юм уу? Бичээгүй. Тэр Зүгээр ер нь унсныг л бичээс тээ. Яг унжааг бол бичээгүй шүү дээ. Наадад дээр чи би тохоогоо эйгүү болгоцсон. Яа. энэ зүгээр гівч байгаа гэж бодож байна уу? Үгүй. Малгай нэг газар байгаа сугараад унцсан. За хоол юу болж байна? Хоол хоол болгээ. Болж байна болж байна. Болж үстэй. Гоё харагдаж байна. Үнэр ч янз юм байна да. Камераар үнэртдэг бол тээ. Үлдсэнгүү тоомоч намсун Дэмиг дэмэлж өрн байсан Чамайг Хоол нь бүтгэхээ байсан чинь бусад эд ангууд нь бүтгэхүүтэй эхэлж байгаа юм шүү. Амар үргэцээ сая Дуунаас өргөч үү? дуунаас үргэч үү харин өгөөснөөс үргэч үү. Тэрс үргэчлээ. Байх шүү те. Бай шүү. Яг нөө ярьж итэл гараал ирчих шүү те. Зэвгүй. Зэвгүй нөө. Айгу хартай амт юм байна те. Болчлоо. Янз явсан шүү. Яг усгандаа ил гэж утсан чинь. За тэгээд хамтран ажиллагч Nature Hike Mongolia. Nature Hike Mongolia UG21-ийн нэг давхарт байрлах Nature Hike Mongolia гэдэг дэлгүүр байгаа шүү. Та нар ороо сонирхоорой. Бидний загсны замлын аялын бүх хэрэглэл шахуу ер нь Nature Hike шүү дээ. Тэ? Тэгээд Nature Hike-та баярлалаа. Энэ том том юм яах вэ боо? Хайчихгүй шүү. Идэх юм зөндөө байгаа юм чи хайчих дөө. Баг байхад би нэг бантан идэг баатар болоод ингээ гурилаа бүгдийг бөгнүүлээд бантагнуулж мэдгүй хүүхэд байсан. Өдөр чинь хуурай гурил төлөө эзэд бүгдээр бөгнүүлчихсэн байгаа лээ. Тэгээд нэг цонхороо хайсан чинь цонхны давтан дээр нөгөө нунаад баригдаад ээж даалгавч лээ. Цай халтал дэгээ зугаа гэж. 5 цаг болж штэ. Цайнда цайнда манайха цай чамайг аа чи өргөчвүү. Дуунаас өргөдөг юм болоо. Мэддэг бол хэлээрээ. Чи ямар хоол үлээ? Калбижин гэсэн би нөөртөө нэг чавга авлаа шүү. Тэр миний чавга яах юм? Энэ дахиад нэг чавга байгаа маа. Яг хоёр чавга байна. Тэнцүү хуваа чинь яах гэдэг тий. Ой ой. Үй. Хөөе хөөе юу вэ? Сая урдуур өнгөрсөн. За хөдөлгөөрэй. Яг хоол аягалчихсан чи. Сая сүүл нь би сая сүүлийг нь хараад өнгөрлөө. Ямар ядгаатай бэ яг? Тэр. Тэр өө энэ араа яваад энэ ямар муухай. Яа сая өнгөчсэн шүү дээ тэр. Биш бит хоёр бас хоолоо идмээр ахыг загсан уу да? Эрхэм хүндэт загсан уу да? Хөөе. Юу ярьдаг? Ямар ч хоол идчихсэн загас хэрэглэл бол юу ямар ч ажил чухал биш болох ёстой шүү дээ. Энийг чи барьж чаддгүй. Би бас Ямар ч ажил би бас хоол идмээр л шүү дээ. Үу энэс гоё харагдаж байна. Энэ жоохон өөртөө сүмс авах юм. Миний сүмс яах. Оо ямар ядгаатай. Ой тэгшин барьчих. Нааш асгарлаа. Хаашаа яаж? Ай shit. Oh my. Солит харагдаж байна. Солиот юу? Галзуу. Галзуу Халаагаад болоо аа. Халаагаад болоо амар байна шүү дээ. Загасчилж ярьж байгаа маань үтэд хоол сайхан хийдэг ч гэсэн. Хоол сайхан хийдэг надад ч гэсэн амар байна. Амартай амартай. За, сайхан хооллоорой. Хоёлаа энэ бэлэхүү хөл байхад яагаад ингэ камер ерөөсөө өдөлгүй байсан бол амар гоё юм те зураг үзэж байгаа юм шиг ингээд сууж. Өдөө загаллах гоё юм аа. Үнээсэн. Яа юунд нэг даа. Хэдэн дугаарыг өмнө арай өөр юм яриад байсан үгүй юу? Юу гэж байсан? Өвөл загаллах гэж юу? Майхнаасаа гарах шаардлагагүй загалт юм гоё те. Ер нь. Өө задчлаа. Өө загас маань яач вэ? Нэг бариад тавьж үзүүлэх гэсэн чи яг. Яг за одоо бариул тавина гэсэн чинь цааш орхоо болчих. Гой дугаар боллоо. Чи барьлаа. Би чамаа барьсанд бүр амар баяртай байна нэрээ. Тэгээ ер нь супер. Би рекордоо эвдлээ. Налимаас хойш би нэг тэгдэж за зэвг рекордоо шинчилчихсэн гэ тэ. Хөдөлжсэн хөдлөө ойлгоод үргэн. Хөдлөхгүй байснаа хөдлөнгүүд өөртөө зориулж хөдлөхөнгүүд үргэн. Үргэн. Яхад байна. Зорилгоо биелүүлээг байсан бол одоо шарлагаа сууж байгаа шүү дээ. Арай явнаа гэц тэ. Тэр нөгөө төршөө мартаа гараад ирсэн. Жохон даавч ин усаа гацтаа нааж ин. Оо хадгалсан юм уу? Танаа бууз чинь норм гэж нэг юм уу тийм? Өдөр Нэг явалт. нэг явалтанд. Нэг Нэг явалтанд үстэй юм. Явалтанд. Би тэгээ энийг нь 2 3 хоног хэрэглэдэг. Ийм хураа байж болохгүй шүү. Хураасаа дах юу байгаа бэ чи? Аривч хэмгац байж. Наа чи хууцар наад чи Би хийх сая энийг карманаасаа гаргаж ирсэн. Өчигдөр хэрэглээд. Өчигдөр тавигдаад хангамжаа тавигдаад. хангамжаа тавьтаад. Тэгээ би сая карманаасаа гаргаж ирлээ шүү. Бас арай арай. Юм арай арай гэж чинь тэгэл айгүй зүв боловсон хэрэглээ штэ. Чи над чи модон модон шүдэж ихлүүр шиг нэг хэрэглээд хайрлаар чи хайр штэ. Өөр хүн дамжуулаагүй л юм чинь. Үгүй шүү дээ тийм. Тийм штэ өөрөө л хэрэглэж байгаа юм чинь. Одоо миний шүд чинь шүдний эмчтэр очиод гайхаж байгаагийн нэг нууц нь тэр шүү дээ. Бас тий. Бэ. Хармгаагаа. Гэсэн үг ээ. Хүмүүс нэг бие биендээ нэг атаархдаг шиг. Тэгж л байна шүү дээ. Яагаад ирэхгүй байна? Ячвал барьчвал бас гой тавьж үзүүлмэр шүү дээ. Боги. Камерын өмнө. Харин яаж за тавихын тулд хайрлаа яах вэ? Мөсөн дээр тавьж болохгүй лөө. Тэгэх юм бол нөгөө юу яах вэ лөө? Мөсөн дээр тавиад Ер нь бол яаж барьж гаргаж ирээд барьчлаа гэд буцаа тавих юм. амнаас нь юуг нь аваад тэгийг аваад буцаага тавьчихна. Нэг гар дээр өргөөл харуулаад тэгэл буцаага тавьчих юм байна. Хоёрын хэлцүүрийг дээр асуусан ш би яг нөгөө гайд загч загснаас асуусан ш. Тэгсэн чинь Тэг жангараас уу? тэ жангараас. Тэгсэн чинь тэр асуудалгүй. Гэхдээ хурдан л тавих хэвээр. Удааж болохгүй л тийм байлээ. Одоо л хорхоо гараагүй ганц нэгийг аваад байгаа болохоос ш. Ер нь бол тэгтээ одоо catch release болгох ёстой юм байлээ шүү дээ. Тэ? Гэхдээ catch release хүмүүс ч гэсэн бас загсан дуртай хүмүүс авдаг тэ. Авна шүү дээ. Олон зөвшөөрөл. Гэхдээ тэр нөгөө нэг ийм баримт маань ойлгомжтой болох талаар бас төрийн байгууллагууд ер нь хүлээж зөвшөөрсөн шүү дээ. Бид нар бас энэ дээр ажиллая. Энэ жил аягүй их анхаарнаа гэдгийг хэлсэн шүү. Тэгсэн тий. Тэгэхээр айг болчих واخ. А тэгтээ ийм Монголиа дээр хоёулаа өчигдөр нэрээ хэлээгүй юм байна. Ийм Монголиа гэдэг ий загас дээр. А ий загас. Ий загас. Төрийн байгууллага ий загсаа гаргацсан хөгжүүлэлтээ хийгээ явж байгаа юм байна. Аха. Тэнгүүд орон нутгийн удирдлага нөгөө бүсээ тодорхойлж өгөх хэрэгтэй юм байна. Аа тийш шүү дээ. Энэ бол загасны бүс. Энэ тийм биш. Энэ биш. Энэ энэ 100 энэ жилдээ энэ 20-той. А энэ жилдээ энэ нь бол нээлттэй гэдэг тэр нөгөө газар зүйнхэн байршлын одоо юу гэдэг юм? Тодорхойлж өгөх хэрэгтэй. Тодорхойлж өгөх хэрэгтэй. Ангийн бүсээ тодорхойлж. Ангийн бүсээ тодорхойлж өгөх хэрэгтэй. Загасны Тэгэхээр нөгөө загасны нөөцөө гэсэн үг. нөөцөө гэсэн үг тий. Тэрийг тодорхойлохгүйгаас болоод явуулахгүйгаас болоод нөгөө Энэ ий загас ажлыг дээр зогсчод байгаа. Ий загас дээрх мэдээлэл нь бүртгэгдэхгүй. Тэгээд загасны зөвшөөрөл нь юм уу Орж орж ирэхгүй л байгаа юм байлээ. А тий тэр тэрэн дээр нэг асуудал үүсээд байна гэд нэрээ хэлсэн те. Одоо би хайчих уу? Одоо хаяач тий. Баястай. Хаацаныг тулгаж аваад газар шорох сийч. Хаацаныг За энэ туулаа байл. Тэр тэр одоо туулаа туулаа. Аа харагдахгүй би машины гэрлийг чиглүүл. За одоо урдургүй. И. За хэрлэнгийн шугуудаа явж ин буцаж явна. За энэ бол одоо үнэхээр зам бол бас эвгүй зам байна те. Гэхдээ бид хоёр бол торхгүй байх гэж бодож байна. Ам гарч бол чадахгүй. Гэхдээ торхгүй байх тоногтой явж байгаа. Тоногтой өвчтэй явж байгаа. Бидний машиныг тоноглож өгч байгаа. ARB Ярмгийн докторийн дэрэгдэх. Тэгэхээр ARB маань болохоор Offroad Mongolia гэсэн пэйж хуудастай байгаа. Та бүхэн ARB-гийн тоног хийлгэх хүсэлтэй, сонирхолтой байвал Ярамгийн докторийн ARB зэрэг мөн асуугаад байгаа тэр ARB хар замц чинь тэндээ заргаж илээ шүү. 230 мянга төлөө. Тэр хавцаа байсан. Ямар ч байсан 230 40 мянгатай байсан шүү. Очоод хадгалж авч болно шүү. Асуусан хүмүүст хэлэхэд. За тэгэл бит хоёр ер нь буцаж ин да тэгэл багнараас нэг хайхтар холдож шалаагүй болохоор төөрнө гэж бол гайгүй бах гэж бодож байна. Зөв үү? хүр зав. Дайрч явхад ганган шараа тавьж ав. Тэнгэн тимэний ачаа хурштан арби тоног кила хөдөөдгүй чила. За тэгэхээр загсчны замнал season 1 эпизод 18 үгээр өндөрлж байна. Багнуураас буцах гэж байна да. Хөгжилтэй адал явдалтай янзын сайхан явлаа. Тэгээд хоёр линоктой хүний нэг нэгийг барьсан. Сайхан буцаж байна да. Түрүү нөгөө хоол идснээс хойш ер нь баригдсангүй те. Тэрнийг хоёр удаа сэжигч тэр их сэжигч загас байсан те. Тэр ингээ хоёр удаа буцаад тэгээд бит хоёр юмнуудаа ачаалж явах хооронд барьчих болов гэж горцсон боловч чадсангүй. Тэгээд ерөнхийдөө болно доо гэж бодоод буцаж байна. Маш сэтгэл өндөр буцаж байна. Ингээд үгэр өндөрлж байна. За хамтран ажиллагч Nature Mongolia аяллаа брендийн дэлгүүр байна. UG Arena-гийн нэг давхарт байрлах. Та бүхэн сонирхоорой. Body Shop, Body Shop маань загасчны замналын бүх хэрэглэлийг ер нь хангадаг. Сайхан тоногтой, сайхан аялах, сайхан загасны бүрэн хэрэглэлтэй аялах сайхан шүү. Body Shop-ыг сонирхоорой гэж хэлье. Savor хур амтлагчны Монгол брэнд 2006 оноос хойш өдийг хүртэл хур амтлагчаар Монгол улсыгаа хангаж буй ийм компани байгаа. Бид бүхний загасны замналд дэмжлэг үзүүлдэг. Маш их баярлалаа гэж хэлье. RB Offroad Mongolia пэйж нөрөө сонирхоорой. Машины тоног бүх зүйлийг тэндээс та авах боломжтой. Яармгийн доктор авцулжийн хажууд RB гэж байгаа шүү. Баярлалаа. Дентал гэр бүлийн шүдний эмнэлэг. За тэгээд сайхан би шүдээ янзлуулсан. Одоо маргааш нэр шүдний цагт юм шүү дээ. Очиж шүднүүдээ янзлуулна. Тасдагч бушаах авахгүй бол шүдээрээ амар үтсэн. Тэгэхээр дэнтэй ойл гэр бүл шүдний эмнэлэг, гэр бүлийн гэдэг тодтолтой мэдээж вакцины үйлчилгээ янз янзын боломжууд байгаа гэсэн үг. Тэгэхээр та бүхэн сонирхоод үзээрэй. Пэйж рүү хандарай гэж хэлье. Хаттын гоёл дэлгүүр, Монгол хувцас, Монгол гоёл бүс барааны дэлгүүр байгаа. Шөнийн захын, наран туулын дэрэгдэх шөнийн захын CU-тэй хаалгаар ороод хаттын гоёл гэд байж байгаа. Мөн миний description хэсгээс пэйж рүү ороод холбогдож болно шүү. Одоо цагаан сар төгсөж чинь гоё Монгол хувцаараа гоё яваа гэж хэлье. Баярлалаа. Шинээр энэ дугаараас орж ирж байгаа хооллын брэнд. Хоёулаа бол үнэхээр хоол унд дээр санаа зовхгүй амар явлаа шүү тий. Хоёр хоолыг амтлаа. Тэгээ одоо дараагийн явалтаар ч гэсэн бусдыг дээр амталж үзье тий. Ер нь бол үнэхээр над чиг хүнд бол зогсон гоё брэнд ээ нөө. Юуг онцолж байгаа вэ гэхээр одоо калибжим хийж эхэлж байгаа юм байлээ. Гаргаж калибжим гаргаад эхэлсэн байлээ. Энэ нь болохоор өмнө нь дөрвөн нэр төрлийн хятад хоол хийдэг байсан бол солон соолноор нэр төрлөө нэмж байгаа юм байна. Калибжимын сая битэр ийцэн үнэхээр амттай тасархай. Тэгээд гол онцолж байгаа юм нь мах нь Mombifi мах. Тэгэхээр ер нь бол стандарт чанар хангасан сайн махаар хийдгээ гэсэн үг гэж илээ. За ингээд шинээр оржсэн Holly брэндтэй баярлалаа. За тэгээд мэдээж donation илгээдэг бүх хүмүүстээ баярлалаа. Like, share, subscribe дардаг бүх хүмүүстээ баярлалаа. Нэг юм гуймаар санагдсан. Гэр бүлэрээ үзээд ах шиг байгаа юм бид тэрийг, тийм үү? Гэхдээ аавын хаягнаас үзээд байна уу? Нийт үзэлтийн 85% нь эрэгтэй байгаа шүү. Энийг нэг жоохон баланс туулж 70 руу оруулмаар байна. Нэг л гэр бүлэрээ үзэж байгаа юм бол өөрийнхөө эхнэрүүд, гэргийнүүд, найз охтууд нь те өөрсдийнхөө бас YouTube хаяг дээр ороод хаягаар Ratabaz channel-ыг like дараарай. Notification идэвхжүүлээрэй. Тэгэх юм бол хэдий зурагтаараа нөхрийнхөө хаягаар гэр бүлийн эсвэл хаягаар үзэж байгаа ч гэсэн намайг дэмжиж subscribe заавал дараарай гэж хүсмээр байна. Хэдүүлээ 30 мянга 32 мянга болцсон. Одоо тосон дээрээ саялаа 30 мянгатай ирсэн бол одоо 32 мянгатай байгаа байхгүй. Би бол нэг энэ жилдээ ямар ч байсан нэг silver button авчмаар гэж. Яаж тэмдэглэх вэ? Яа нөгөө төрөөг хүүхд төмөр үлгийгдэг юм болж байна. За тэр чи яг манайх ямар ч байсан like, share, subscribe шүү. Заавал. За тэгээд бүхэнд баярлалаа. Гоё байлаа. Аймаар дугаар байлаа. Таацалхад давхгүй даваагүй.